Сүүлийн үед Johnny Depp social media-гаар аягүй хот болж байна. Яагаад вэ гэхээр Johnny Depp сүлд суугаад салсан залуухан ихнэрээ өөрийнх нь нэр төрт халдсан гэсэн үндслээр шүүхт өгсөн байгаа. За шүүх хурлын бүх үйл явцыг YouTube-аар үзэж болно. Маш олон сайтууд энэ талаар бичиж байгаа. Ер нь бол нээлттэй шүүх хурал болж байгаа. Бүх юм нь лайваар явж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэрвээ та энэ мэдээллийг бас яг өөрийнхөө их хэл дээр амаар бол компьютераар YouTube руу ороод тэгээд монголоор ингээд сабтайтлтайгаар үзэж болно. Бүх лайв яг шүүх хурлын үйл явцыг. Johnny Depp-ийг та хэд мэдэхгүй бол Fantastic Beasts, Harry Potter-ийн тэгээд Caribbean Tinks-ийн дээрэмчдийн Jack Sparrow гэдэг дүрээр нь мэдэх бах. Tim Burton-ийг Edward Scissorhands гэдэг нөгөө хайчин гартай хүний дүр тоглодог дүрээр бас мэдэх бах. Ер нь бол маш олон хүмүүсийн хайрыг татсан аюул алдартай жүжигч. 2 хүүхэдтэй. Тэгээ 2 хүүхэд нь одоо том болсон. Гэхдээ залуу ихнэр нь болохоор өөрөөс нь 23 насаар дүүхгүй. Тэгээ тэр ихнэртэйгээ аюул асуудалтай үргэлжлэе. Амар их мэдээлэл байгаа болохоор би айгүй хурдан ярих хэрэгтэй байна. За Johnny Depp, Amber Heard хоёр болохоор 23 насны зөрүүтэй. Johnny Depp одоо 58 настай, Amber Heard 23 настай. За энэ хоёр 2009 онд Rum Diary гэдэг кинонд цуг тоглосон. Гол дүр хоёр болоод. Тэгвэл би биндээ дурлаад 2012 оноос эхэлж үргэлж эхлээд 2015 онд сүү тавьж суугаад бүр хурмаа хийгээд Johnny Depp-ийн хувийн арал дээр хурмаа хийсэн. Тэнгүүтлээ 2016 оны 5 сард шууд салсан. Хурмаа хийснээс 15 сарын дараа салсан гэсэн үг. Яагаад гэвэл гэрэл дотроо энэ хоёр бүр амар асуудалтай байсан билээ. Бөө хаартай юм их ингээл би бинийгаа буруутгал додоо нүдэн хэрүүл уруул. За тэнгүүтлээ ингээд салсан байхгүй. Тэгээд салт нь болохоор 2019 онд ингээд албан ёсоор ингээд салт нь бүх юм ингээд мөнгө зөнгөнд хуваагдаад ингээд дуус. Хоёр талаас нь хуваагүй. Johnny Depp болохоор их нэртэй $7 сая өгөөд тэгээд ингээд салсан. Тэг ингээд бүр ингээд салсан заяа бүр X ихнэр нөхөр болсон. Тэгсэн чинь салснаас хойш тэр X ихнэр нь Amber Heard ингээд Johnny Depp-ийн талаар аягүй олон юм ингээд сонингуудад яриад лсэн бүр ингээд Johnny Depp-ээс $7 сая авсан зүйл Монголоор бол тэр чинь бараг 22 тэрбум төгрөг гэсэн үг шүү дээ. Тэгэнгүүтлээ тэрийг авчаа ингээд дугаа олоогүй за ярьсаар л лсэн. Johnny Depp бол намайг одоо яг ингээд нэрийг нь ашиглаагүй заяа. Тэгснэ Washington Post гэдэг айгүй том ингээд дэлхийд алдартай сэтгүүл дээр бүр онлайнаар тэрэн байгаа би та линкийг ингээд тавьчих за. Би бол ингээд багасаа сэтгэл санааны хүчирхийлэл, гэр бүлийн хүчирхийлэл одоо сүүлийн 2016 онд ялангуяа энэ гэдгийгсэн багхгүй нөгөөдхөнтэйгээ салж ийсэн одоо гэрэлжсэн үеэ ярьсан. Тэр үед би бүр ингээд бэлгийн дарамт гэр бүлийн хүчирхийлэлд маш хүчтэй орсон энэ гэдгийгснэ Me Too хөдөлгөөнийг би ингээд дэмждэг. Эмэгтэй хүн ингээд өөрийгөө хүчирхийлүүлж байгаа ингээд бусдад хэлэнгүүт нийгэм тэр чигээрээ тэр эмэгтэйг буруутгадаг энэ гэд бүр ингээд өөрийгөө амар тэг ярьсан. Тэнгүүд Johnny Depp яг тэр сэтгүүл төгсөн ярилцлагыг барьж аваад энэ яриа чи миний нэр хүндэд айгүй халдж байна. Ягаад гэвэл хүүхдүүдийн маань найзууд хүүхдүүдийн хүчирхийлэгч аавтай гэж ойлгоод байна. Тэгээ Johnny Depp энийг ялангуяа өөрийнхөө гэр бүлийн төлөө, өөрийнхөө хүүхдүүдийн төлөө, өөрийг нь дэмждэг гэсэн хүмүүсийн төлөө нэр төрөө цагаатгуулахын тулд ингэ хийж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл цаа чи ингээ урлагт тийштэй бараг 35 жил, бараг 40 жил ингэ зүтгэсэн. Тэ кино урлагт. Тэгж ах тэр үед хийзээч Johnny Depp-ийн тим гэсэн тим яриа ингээд бидний мэдхэр ингээд гарч байгаагүй шүү дээ. Тэгсэн чинь энэ нэмэгтэй суугаад салаад ингээд гэр бүлийн дууснаас хойш бүр ингээд гинт нэг мэдсэн чинь ингээд гэр бүл хүчирхийлэгчлээ хүнийг зодддог болсон. Тэгэд би бүр хийзээч хүнд гар хүрдэггүй гэд тэрийгээ батлах гад одоо ингээд мэдүүлэг өгч байхгүй. Тэгсэн чинь яалтчгүй цаа чи ингээд хөөхөн амтай ингээд амар ингээд зөөлхөн тэнгүүтлээ яг өөрийнхөө ингээд депрессийг, стрессийг дарах гэж айгүй хайрх удаг, айгүйх ингээд одоо хар тамхи татдаг. Одоо сүүлдээ би ингээд кокаин хэргэлдэг гэж баг хэлж байхгүй. Би ингээд асуудалтай. Би ингээд rehab буюу нөгөө нэг нөхөн сэргээ хэмжлэгэнд ингээд байнга орох гэж хичээдгээ. Би тийм асуудалтай гэж бүр хүлэн зөвшөөрсөн. Тэгсэн чинь тэрийг болсон чи ихнэр нь өөрийнх нь эсрэг ашиглаад байгаа. Ихнэр нь сая бүр ярийн таалал амар чанга ирчлээ. За defamation гэдэг нь болохоор хүний нэр төрд халдна гэдэг чинь одоо ер нь бол айгүй том эрүүгийн хэрэг гэхгүй юу. Гэхдээ Монголд сая дөнгөж зөрчлийн хуулиар сэтгүүлчдэгтэй зарим одууд хүмүүсийг ингээд хамаа намаагүй өөрийнхөө дураар зарим нэрээр ингээд дуудаж болохгүй. Тэгэх юм бол тургуул тавина гэдэг нэг юм заалт нэмэгдсэн байж магадгүй би сайн мэдэхгүй байна. Гэхдээ одоо Холливуудад эсвэл гадаадад Англи, Америк гэдэг энэ бүр нийлэн том эрүүгийн хэргийн одоо үндэслэхгүй. Айгүй олон одууд сэтгүүлүүдийг, сонингуудыг энэ үндслээр ингээд шүүхэд өгдөг. Нэг од миний мэдэх нэг ноход зодонч од болохоор баг $200 сая нэг сэтгүүлээс авч исэн ялаад. За тэгээд Johnny Depp болохоор 2020 онд Английн Sun гэж сэтгүүлийг өөрийг нь эмэгтэй хүн додогч гэж нэрлсэн учраас тийм одоо өөрийнх нь нэр төр талцсан буруу мэдээлэл олон нийтэд өгсөн гэсэн үндслээр шүүхэд өгөөд гэхдээ Johnny Depp бүр ялагдсан. Одоо энэ X нэртэйгээ хийж байгаа шүүх хурлыг болохоор Америкт хийж байгаа.
Нэг юм хэлхээ мартчих. Эрэгтэйгийн талаас болохоор эмэгтэйгээ 50 сая долларын одоо нэхэмжлээд шүүхт өгсөн байхгүй. Тэгсэн чинь эмэгтэй нь эргүүлээд эрэгтэйгээ тэгвэл би чамайг 100 сая доллар нэхэмжлээд шүүхт өгье гэнгээд эргүүлээ шүүхт өгсөн заяа. Тэр үдэ эмэгтэй нь ялах юм бол Johnny Depp-с 100 сая доллар аавна. Эрэгтэй нь ялах юм бол Amber Heard-с 50 сая доллар аавна. Тэгээ энэ кейс болохоор одоо дөнгөж явсаар л байна. Эрэгтэйгийн талаасаа мэдүүлгээ өгөөд ингээд гэрчүүдэд дуудаад явж байгаа. Эмэгтэйгийн талаасаа одоо дараа 7 хоног юм уу дараа 7 хоногийн дундуур эхлэх байх. Тэгэхээр X технэр нь юу ч ярьж эхлэх байгаа гэсэн үг. Тэгэхээр нөхцөл байдал хаашаа ирэхийг мэдэхгүй Johnny Depp мууч хүн байж магадгүй, сайн ч хүн байж магадгүй, хүн зоддогч байж магадгүй, зоддоггүй ч магадгүй. Гэхдээ бараг ингээд характерыг харангуут чи ингээд бид ч хүн штэ гэл ингээд харагдаж байгаа байхгүй. Эсвэл мэдхгүй жүжиглэж магадгүй сайн мэдхгүй байна. Тэгэл харчлаа тэ лайв үзчихлээ. Johnny Depp-ийн шүүх хурал гээд Johnny-г айгүй их ярьчих. За эхнэрийнх нь сайн танилцуулъя л да. Гэхдээ дараа 7 хоногт эхнэрийнх нь талаар нэлээд сайн ярих алах угаасаа мэдүүлэг өгч эхлэх учраас. Гэхдээ Aquaman-ийн эмэгтэйгийнхэн дүр тоглосон Amber Heard гэж жүжигч одоо 35 настай. Elon Musk-тай клаптжсэн нэг бичлэг гэдэг хэвгүй. Elon Musk-тай нэг дээдлжсэн юм уу, болтжсэн юм уу, ирчихсэн юм уу гэдэг ямарсан тэр хоёр ингээ холбоотой заяа. Тэр хоёр л нэлээд холбоотой байсан. Elon Musk тэгээд тэрнээс Amber Heard-аас салсаас хойш Grimes гэдэг дуучинтай үерхэд одоо 2 хүүхдийн эцэг их хоёр болсон баа. Өөр James Franco гэдэг нөгөө жүжигчнтэй одоо юуны Spider-Man хамгийн анхны Spider-Man-ийн сайн найзынхын дүр тоглодог James Franco те явуулчихсан гэсэн угаасаа яриа баримтагаа. Ер нь л тийм шууган дуулаантай, шар үстэй, өндөр туранхай, тийм улаан уралтай тэрэлэг эмэгтэй байлээ. Сайн нэг охин ингээ комментчсэн байна. Тийм Johnny Depp-ийг нэрээ сүүлийн үед ямар ч кино тоглохыг хараагүй юм байна штэ гэд. Харин тийм таатгаж юм штэ бүх студиуд, бүх компаниуд өөрсдийнхээ листнээс бүр ингээ хусцсан за. Одоо өөрийнх нь ингээ тоглох хэрэгтэй байсан Fantastic Beasts интерес бүр зүгээр ингээ халцсан. Ямар ч студи түүнтэй хамтран ажиллахыг хүсэхгүй байгаа, ямар ч компани хамтран ажиллахыг хүсэхгүй байгаа бүр айгүй муухай. Яагаад гэвэл тэр ихнэр нь намайг доцсон ингээ худал мэдүүлэг өгөөд ингээ худлаа ингээ нийгэмд ингээ драма үүсгэсэн баггүй. Тэгээд Johnny Depp ямар асуудалтай хүн юм бэ нэрийг өгөх гэж хүмүүс бодоод тэг бүгдээгээ барьсан. Тэгээ Johnny-тэй одоо ганц гэрээгээ идэвхтэй байлгаж байгаа компани биш үү? Би танд харуулъя заяа. Тэр бол Christian Dior. Хөөе, Dior Johnny Depp-тэй гэрээгээ цуцлаагүй. Тэгээ одоо сошиал медиа дээр айгүй олон хүмүүс зүр Dior л үйлчлүүл манайхаа нэрээ бүр Johnny-г хаяагүй ганц компани бол Dior байгаа хгүй юу? Dior бол бүр үнэхээр үнэнч. Тэгээ thank you. Бүгдээ Dior-оор үйлчлүүлээрэй. You were drinking pretty heavily. Were you there? Энэ мэдчлэн Johnny Depp шүүх хурал дээр хүмүүсийг амар их нээлгэж байгаа. Шүүх хурал маргаашнаас үргэлжлэнэ нэгтгэс. Тэгээд тэрнээс өмнө миний сториг үзэж амжаагүй хүмүүс байгаа бол ер нь Amber Heard штэ Johnny Depp-ийн орон дээр нь баасан заяа. Бүр хүндэрсэн. Тэнтгээ нөхрийгөө доромжилж байгаа юм уу хашийн. Тэгэнгүүтлээ хуруугийн тасалсан архины шишидэд тэг нүүрэн дээр нь тамхи унтраасан. Тэг ер нь бол байнга ингэ ноцолддог гэсэн. Тэгээд Johnny Depp биштэй их нартайгаа маргалдах болгондоо дахиж ноцолдохгүй юмсан гэж айгаад тэгээд дандаа 0-д нуугддаг гэсэн. За гэрийнхаа 0-д буудалд оронгууд буудлын 0-д бүр ингэ тэрийг ярьж байгаа хөө. Тэр гайхадах юм ингэ 60 төгч байгаа хүн ингэ 0-д нуугдчих ингэ. Тэгээ ер нь Amber Heard ингээд чи надаас салах юм бол би амиа хорлоо шүү гэж айлгадаг гэсэн учраас Johnny Depp ингээд ерөөсөө салж чаддаггүй. Ерөөсөө өөрийгөө хамгаалаад өөрийнхөө төлөө зогсож чаддаггүй. Тэгвэл өөрийг нь баахахт нь ээж нь бас би амиа хорлоо шүү гэж аавыг нь сүртүүлдэг гэсэн. Ээж нь ер нь аюу амар хүн байсан. Ер нь ээжийнхаа л яг түүх уурал олон нийтэд нээлттэй болж байгаа юм бүр ёо ямар зөв шийдвэр вэ. Амар нийтдээ сайн ингэж байгаа хгүй. Тэр ингээд Johnny-гийн ex нь одоо цаа чи ингээд намайг нүүрэн дээр айгүйх доддог аа гэдэг одоо Johnny тэгж байгаа хгүй. Тэнгүүтлээ ингээд эндээ ингээ айгүй хөрч мөхөрт юм зураг байгаа. Би одоо энд ингээд тавьчих заа. Энэ ингээд хөрөлтүүдэд би зураг авалтанд орохдоо ингээд энэ мейкапаар заяа бүр энэ мейкапаар би ингээд юу ядгаа одоо хөрөлтүүдэд дарддаг аа гэд бүр ингээ хэлж байхгүй. Тэгсэн чинь би штэ. Johnny Depp-ийн хоёр чи 15 онд суугаад 16 онд салсан тийм үү. Тэгсэн чи энэ яг хэрэгжилжсэн гэсэн мейкап нь 2017 онд ингээ худалдаанд гарсан байвал яах вэ? Бүр арай тийм амар худлаа ярьж болох. Тэгсэн чи яг мейкапныхаа брэнд нь за энэ шүүх хурал одоо бүр ингээ TikTok дээр хийсэн байгаа хгүй. Уучлаарай ингээд ийм мэдээлэл явж байна. Тэгээд энэ мейкап маань 2017 онд худалдаанд гарсан шүү гэд бүр ингээ тавьсан за.
За энэ болохоор Johnny ингээд уурандаа галтгооны тавилгуудаа ингээд өшгөлөөд хүчтэй савж байгаа л бичлэг байгаа байхгүй юу. Тэгээ энэ бичлэгийг ингээд харуулангуутлаа бичлэгийнхаа дундуур Johnny Depp чи намайг рекорд хийгээд байгаа юм уу? Чи яагаад ингээд нөхрөөс рекорд хийгээд байгаа ингээд ууралж байгаа байхгүй. Тэгээ утсыг ингээд авснаа шууд ингээд шийдчихдэг байхгүй. Тэгсэн чинь гүжчихснөө өөрийнхөө утсыг авснаа. Гэт ингээд инээж байгаа ийм 3 минутын бичлэг амар сонио. Энэ Amber Heard угаасаа анханасаа нөхрөөгөө ийм ууртай үедэн ч юм уу те албаар ингээд видео хийснээ намайг хүчрхийлдэг гэсэн гэж бүр ингээд анханасаа салсныхаа дараа ингэх төлөвлөгөөтэй ч байсан байж магадгүй ч одоо бүр ингээд харагдаж байгаа байхгүй юу? Эмэгтэй бол эрэгтэйгээ ийм харгас хатуу зодоонч хүн гэдгийг харуулах гэж айгүй ингээд барим цуглуулах гэж хичээсэн. Гэхдээ Johnny-гийн өмнөх найз охтууд эхнэрүүд нь бүгдээрээ түүний талд байгаа байхгүй юу? Насаараа хандлахтаа наа хүн чинь надад баг ингээд те хатуу үг бүр ингээд хөөй гэж баг хэлж үзээгүй тийм зөөлхөн хүн шүү. За ховж бол дуусна гэж ядгүй юм байна. Дараагийн юмнууд нь гарч ирээлээд юм байна. Судлах тусмаа бүр ёо. Та нар харах уу? За Johnny-гийн ex Johnny-тэй суудсан байх үедээ Elon Musk-тай араар нь тавьжсэн заяа. Тэгснэ бас James Franco-тэй араар нь тавьжсэн. За энэ нөгөө юу Spider-Man-ы анхны ангийн сайн найз хүндөр тоглолтсон шүү дээ. Тэгснэ бүр хараа суудсан байх үедээ Elon Musk-ийн гэрийнх нь лифтэнд ингээ бүр цуг ингээ тэрвэрлтэд орж байгаа бичлэг байгаа. За энэ Elon Musk Amber Heard-ийг гэрийнхаа лифтэнд ингээ суулгацсан тэрвэрх тойноос нь тэрвэрсэн ингээ гэр рүү орж байгаа байхгүй юу? За мэдгүй тэгээд энэ юм ихтэй өөрөөсөө ах хүнтэй суужаад нөгөөдгөө араар нь тавиад нөгөөдгөнтэйгээ зодтолтоод нөгөөдгөө асуудалд оруулаад нэр хүндэд нь халтаад яг Johnny Depp-ээс зүгээр мөнгө салах гэдэг юм биш үү? Зүгээр угаасаа анханасаа хайргүй байсан юм биш үү? Гэсэн л тийм бодолтой байна би л. Өнөөдөр Johnny Depp-ийн мэдүүлэг хамгийн сүүлийн өдрөөс бараг 8 цаг ярьсан, зөндөө их асуултанд хариулсан. Amber Heard-ийн өмгөөлөгч нар нь бүр цаатах чи хамгийн муу хүн болгож харагдуулахын тулд бүхэл одоо хүчээ мэдлэгээ шахлаа. Johnny Depp ч гэсэн өөрийгөө мөрөхийн тулд хамаг л хүчээрээ өөрийгөө тайлбарлалаа. Маргаашнаас эхлээд Amber Heard мэдүүлэг өгч эхэлнэ. Ер нь гэр бүлийн хүчирхийлэлт байдаг. Ингээд ер нь бол 7 хоног болгоо ингээд зодуулдаг хүн бол ингээ шарах сориг болгоно санахгүй штэ. Би энийг яг ингээ цохиулаад ингэсэн ингээл одоо хэдэн мянган ингээ шарах сориг байвал тэрийг бүгдийг нь сана гэж ахгүй штэ. Шүүх хурлын дундуур яг энэ зургийг гаргаж ирээд ингээд мэдүүлэг өгч байхдаа тийм ээ энэ бол би яг яарлаа төрийн тусламжийн өрөөнд яг энэ хуруугаа тасалж очсон гэдээ ярьжсэн гинт нэрээ би хацран дээрээ төлөвлөсөн штэ гинт игдэг байхгүй юу? Хацар дээрээ тамхи унтраалгасан хүн тэрийг мартцсан байна гэж байх уу? Өнөөдөр Johnny Depp-ийн мэдүүлэг тэгээ дуусахтаа би бол гэр бүл хүчирхийллийн хохирогч гэдэг үгээр дуусуулах уу? Эмэгтэй нь хүчирхийл. За та энэ voice-ны ингээд айгуу жоох хэсгийг сонсдог заяа. Johnny Depp, Johnny Depp, man, I'm a victim too, and yes. It's a fair fight. And see how many people believe or side with you. Энд Amber Heard миний нэр хүнд ингээ бодоо олчлоо хинч намайг үнэлэхгүй ингээ уйлж байгаа хгүй. Тэгсэн чи Johnny Depp болохоор зүгээрээ хоёлаа ингээд энийг давж гарч чадна штэ. Чиний карьер чи ингээ дээшлэнэ гэж игээл ингээд аргадж байгаа хгүй. Тэгээ Johnny Depp болохоор ингээ би хуруугаа ингээ таслуулан барин би ингээ чиний төлөө байж штэ. Хоёлаа ингээ бүх юмыг ингээ болгож чаднаа гэл ингээ бүр ингээ айгу эргээр ярих гэсэн чи Amber Heard болохоор тэгвэл ингээ чи хэлэлтэй чи дэлхийн нийт баяр хэл. Би чамайг ингээд өвтгсөн, би чамайг ингээд хүчирхийлсэн гэж хэлж чамд хин итгэхийг би харъя гэж шууд хэлдэм да. Дэлхийн нийтээрээ бид нэр зүгээр л юм double standardтэй за. Эрэгтэй хүн эмэгтэй хүнд хүчирхийлүүлэх юм бол хин ч итгэхгүй. Эмэгтэй хүн эрэгтэй хүнд хүчирхийлүүлэх юм бол дэлхийн нийтээрээ тэр эмэгтэй. Шүүх хурлын явцад Amber Heard-ийн талаас маш их voice record-ууд, маш их ингээ баримтууд гарч ирж байгаа хгүй. Айгүй их voice record-ууд нөхрөө бараг салангуудлаа өөрийгөө шүүхтэн гэж мэдчихсэн юм шиг заяа ингээ өөрийгөө ингээ хамгаалаад айгүйсэн. Ямар ч гэр бүлд хүмүүс ингээ нөхөр ихнэр хоёр би бинийгаа рекорд хийгээл суугаад идэггүй штэ. Тэгснэ Johnny Depp ингээ унтчихта бөөлждөг гэл яг хөө тэр хүн ингээл тэ айгүй хайрх уудаг ингээл хайрх уудаг хүмүүс ч угаасаа бөөлждөө штэ. Ингээл тийм асуудал байдэн штэ. Тэг ингээ айгүй муу хүн болгож харагдуулах гал ингээл амар хичээгээл заяа ингээл айгүй их барим цуглууллаа. Тэгснэ өнөөдөр нэг voice би сонссон. Тэгэхээр тэрнийхээ ингээд бичлэгийг олохгүй байна. Ингээ айгүй олон цагийн бичлэг байгаа болохоор тэрэн дээр ингэж яахгүй тэр хоёр ингээ хэрэлдэж байгаа хгүй. Тэгсэн чинь ингээ Johnny Depp ялч ингээ цааш ингээ алхаад яваад хоолоо ингээ холдож байгаа нь мэдэгдэж байгаа хгүй. Тэгсэн чинь ингээ намайг битгий цохоод гэдэг үл авах уу. Бүр ингээ улаан цай ингээ худлаа ирүүл явах уу. Би бүр ингээ voice дээр агуу чинь цаашаа алхаж байгаа нь ингээ сонсогдоод тийш дээ. Тэр яаж чамайг цохох юм гэдэг бүр тийм амар худалч ивэл явах уу. За тэгээ баахан бичлэг үзэж агаад үргэлжлүүлээд behavior
behavioral analyst гэж хүн байт юм байна л та. Яна би энийг хэлж чадахгүй байна. За хүний үйл хөдлөлөөр ингээ хүний юу бодож байгаа, юу сэтгэж байгаа ингээ шууд харуулдаг. Жишээлбэл ингээ хүний ингээ хартны газраа ингээ тогтохгүй, ингээ өөдөөс чи ширтэж чадахгүй 3 секундаас дээш ширтэж чадахгүй ахмал тэр хүн нэг юм нууж байгаа, худлаа ярьж байгаа гэсэн үг гэдэг ч юм уу. За яг энэ хэсэг зөв Amber Heard хажууд шарснаа энэснээ яг энэ хэд Amber Heard ингээ энэснээ хацрын хоёртыг хазууд ингээ инээдэ боловснаа гараараа ингээ амаад гарч байгаа хгүй. Юу нь бол ингээ өөдөөс нь юм ярьж байгаа хүнийг одоо тий стенэр худлаа хутж гинэ гэдэг ч юм уу нэг тиймэрхүү байдлаар ингээ гэж байгаа хгүй юу. Тэгснэ ингээ инээд хүн бол ингээд инээдэ нуухын тулд хацрынхаа хоёрыг ингээ хаддаг гинэ. Тэгснэ ингээд амаа ингээд нууж байгаа. Бүр илүү гүнзгий инээдэ нуухын тулд өөрийг нь камер бичиж байгаа гэдгийг мэдэнгүүтлээ ингээд шууд өөрийгөө нууж байгаа. Энэ фильтр гэхдээ яаж байгаа юм бэ те? Энэ амарсан Gen Z, Generation Alpha эднэр чинь нэг юм зодулцсан, нүдүүлцэн, тусгачцсан, цөмлүүлцэн юм фильтрүүд хэрэглээд идэв. Энэ ер нь ингээ хараад тахт Amber Heard айгуу тийм narcissistic хүн байгаа хгүй юу? Монголоор орчуулах юм бол хитрхи өөртөө барддаг өөрийгөө л бүхний ингээд одоо чи бүх юмний дарга юм уу гэдэг тэр шиг бүх юмний дарга гэж боддог. Ер нь нэг тийм хитрхи өөртөө ихтэй хүмүүс идэв штэ. Тийм хүн. Улс төрчид олонний танил хүмүүст энэ зан чанар ингээд суух айгуу боломжтой. Тэрнийхээ ч баг хүчинд ингээ олонд танил болж улс төрч явдаг гэх юм уу. Тэгээ нарциссистик хүн ингээ хоёр төрлөө гэхгүй. Нэг нь grandiose, тэгээ нөгөөх нь vulnerable гэд. За эхнийх нь болохоор ингээд би л бүх юмний дараа би хамгийн мундаг, би хамгийн царайлаг, би хамгийн гоё гэлийн бусад хүмүүс бол ингээ миний доор байх хэрэгтэй гэд тэндээсээ бүр ингээ кайф авч амьдэрдэг. Vulnerable гэд тэр нь бол нэг одоо буруу биш л те. Ер нь бол нарциссизм бол буруу биш. Зүгээр одоо хүний чанарлахгүй. Vulnerable нь болохоор яг тэгэхээр айгуу тийм хин нэг нь өөрөөс нь дээр гарчих юм бол шууд ингээд тэр хүн миний эсрэг юм хийх гээд ингээд атаклж ингээ ойлгочдөг. Тэгээд шууд өнөөдөр мэдүүлгийн тавцан дээр Amber гарч ирсэнгүү харин Johnny-гийн хуульчид нь болохоор өөр гэрчүүдийг дуудаж гаргаж ирсэн. Тэг өнөөдөр хоёр хүний гаргаж ирсэн. Нэг нь болохоор Johnny-гийн эзэмшдэг нөгөө арлынх нь арлыг нь хариуцдаг одоо эмэгтэй гэх юм уу манач гэдэг шигтэй. Тэгтээ тэнд нь амьдэрдэг тийм эмэгтэй. Хоёр дахь нь болохоор forensic psychologist гэд одоо ийм гэмт хэрэгтэй холбоотой тийм сэтгэл зүйч. Бас нэг цагтаа ингээд гэртэн дуудагдчихсан юм байна л да. Amber Heard 911 лөө залгаад цагтаа дуудчихсан юм билээ. Тэгээ тэр цагтаа бас мэдүүлэг өгч байгаа. Тэр цагтаагийн мэдүүлж байгаагаар бол Amber Heard-ийн биен дээр ч юм уу нүүрэн дээр ямар ч шарх сөрөв хараагүй. Тэнд ингээ юу ч болоогүй байсан гэдэг ч аахгүй. Тэр нөгөө арлынх нь менежер нь болохоор тэр хоёрын гэрт тэр хоёрыг арал дээр ирсэн байх үед ингээд хэрүүл ингээд сонсогддог байсан. Гэхдээ ямар ч тийм зодооны зүйл бол сонсоогүй. Яг ингээд Amber Heard Johnny Depp-ийг гараад явж байнгут намайг битгий хаяач, намайг тэг ганцаар минь битгий үлдээ гэж орилж ийснийг бол сонсч. Би яг ийм гэмт хэргийн шүүхийн талаар жоохон мэдэхгүй болохоор forensic psychologist буюу тэр сэтгэл зүйчийг хиний талд байх гад эсвэл яагаад орж ирж байгааг би жоохон ойлгоогүй. Гэхдээ ямар ч лээсэн тэр эмэгтэй им гэмт хэрэг дээр ингээд одоо сэтгэл зүйн юм тест хийдэг юм байна л да. Одоо нэг тал дээр нь ч юм уу те айл хоёр тал дээр нь ч юм уу. Тэнгүүд ингээд Amber Heard дээр ингээд одоо сэтгэл зүйн тест хийсэн юм байна л да. Тэгсэн чинь Amber Heard одоо тийм post traumatic stress syndrome гэж яддаг stress disorder гэж яддаг хгүй. Жишээлбэл ингээд дайнд оролцож исэн хүмүүс ч юм уу те дайнаас ингээд хохирж исэн хүмүүс ч юм уу хажууд нөгөө бөмбөг дэлбэрсэн тэнгүүд амар чанга ингээд хаалга хаахтангууд ингээд айдаг те тэр ингээд PTSD гэдэг хгүй. Эсвэл ингээ багтаа зодулж өссөн хүн бол ингээд хүн чангаар ингээ хөөй гэл эсвэл ингээл ширэмэрээ ингээл нүтгэд ингээ гинт цочоол айгаал те шууд нуугдахыг ингээ зорддог ч юм уу. Тим юм одоо травматай болсон гэсэн үг. Тим юмны ингээ тестийг Amber дээр хийсэн юм байл та. Тэгсэн чинь 20 ингээд шаттай тест байгаа хгүй. Amber 19-ийг нь надад байгаа. PTSD-ний шалгалт авахд Amber Heard 20 одоо зүйлээс 19 надад байгаа гэж хэлсэн заяа. Тэгэнгүүтлээ шууд тэр эмэгтэй одоо тэр сэтгэл зүйч тэгж байгаа хгүй. Amber Heard шал худлаа ирсэн. Ямар ч бүр ингээ хамгийн гүн төвшний те бүр ингээд тийм стресс травманд орсон хүн 20-с 19-ийн ч зөвлөдөггүй. Тэгэхээр энэ Amber Heard бүр тэр чигтээ худлаа ярьж байна. Гэт бүр тэгсэн за ёо. Одоо жишээлбэл би те ямар нэг багасаа бүр ингээд бүх юмар хүчирхийлүүлээд амар юм травматай болсон ч гэсэн тэр 20 зүйлийн 19 нь бүгд надад байх боломжгүй юм гинэ. Тэгсэн чинь Amber Heard өөрийгөө би бол ингээд те хүчирхийллийн хохирогч юм а гэдгийг энэ харуулах юм байна гэж бодоод
зүгээр ингээ 20 оны 19 ингээд надад байгаа бүгд байгаа гэж зөвлөсөн. За ёо бүр амар тийм хөөхөж шиг. За энэ нөгөө сэтгэл зүйч юм баггүй юу? Тэгээд Amber Heard өөрийгөө би бол хохирогч юм а гэж та ярианда халаад бүр цамцаа тайллаа шүү дээ. Энийг би бүр ингээд тайлбарлахад бүр айгүй олоодан видео хийж үзлээ. Тэгтээ ерөөс чадахгүй байна. За би одоо яг хамгийн сүүлийн удаа хичээ. Нөгөө сэтгэл зүйч чинь болохоор ингээд Amber Heard-ийг PTSD бол байхгүй, ямар нэг хүчин давтаагүй, тэрнээс айсан айдас имэйлт ингээд байхгүй байна гэдгийг ингээд шийдвэрлсэн. За тэгтээ Amber Heard-д histrionic syndrome гэдэг өвчин байна. Тэгээд дээрэс нь borderline personality disorder гэдэг ийм өвчин байна гэд ийм хоёр сэтгцийн одоо өвчтэй. Ийм сэтгцийн өвчин болохоор зүгээр ингээд нэг юм сэтгэл зүйн ингээд тест бөглөөд тэ онлайнаар bipolar disorder-ийн тест энэ гэж бөглөөд ингээд олох бол одоо онцлогдох боломжгүй. Ягаад гэвэл одоо энэ яг мэрэгжлийн хүний хэлж байгаагаар энийг бүр ингээд лабораторид ингээд тест өгөөд тэ баг генетик гэж ингээд шалгаад генетикийн ийм одоо их усрээс гаралтай өвчнүүд айгүйх ингээд байх боломжтой байдаг гинэ. Amber Heard энэ хоёр сэтгцийн өвчтэй гэдэг нь тодорхойлогдсон. За borderline personality disorder, histrionic personality disorder яг адилхан төстэй. Гэхдээ зарим зүйл нь жоохон өөр. За ер нь бол яг ингээд багцлаад хэлэх юм бол хүн намайг хаяад явчих вэ гэсэн тийм айдас. Ер нь бол сэтгэл зүрхэндээ айгүй юм хоосон байдаг. Хин нэгэнтэй заавал ойрхон байх хэрэгтэй. Өөрийнхөө identity-г заавал хин нэгнээс хайдаг. Одоо та хэд анзаарсан бол Amber Heard шүүх хурлын явцад одоо энийг бүр гуглдад үзэрэй. Шүүх хурлын явцад Johnny Depp-ийн хувцсыг нь хүртэл ингээд дуурайж хувцалж байгаа. Яагаад тэгж байгаа вэ гэхээр нөгөө хүнийгаа дуурайж иж тэр хүнтэйгээ ингээд ойрхон байгаа мэдрэмж аваад тэр хүн намайг хаяхгүй гэсэн тийм айцаа ингээд дардаг. Тэгээд одоо borderline personality disorderтэй хүнийг одоо хаяа явах юм бол ингээд тэ гуниглдаг ч юм уу, жоох ууралдаг ч юм уу. Histrionic ингээд personality disorder болохоор хин нэг өөрийг нь хайж явах гэж гэсэн айдас байх юм бол шууд ингээд анхаарлын төвд орохын тулд маш ингээд хичээд. За одоо ингээд бүгдээрээ сэтгцийн ингээд өвчний талаар ярьж байгаа юм чинь энэний талаар жоохон суур мэдээлэлтэй ингээд болох хэрэгтэй. За сэтгцийн өвчин гэдэг бол ингээд олдмол ч юм уу те төрөлхийн бас байж болдог гэхгүй. Энд бол ингээд одоо генетикийн шинжилгээ хийж иж зарим хүмүүс ингээд бүр цаанаасаа ингээд те төрхөөсөө ийм сэтгцийн ингээд жоохон доголдолтой байх боломжтой. За эсвэл ингээд орчин тойрноосоо энийг авах боломжтой. Эсвэл тархины ингээд гажиг ч юм уу те одоо тархины асуудлаас болоод ийм сэтгцийн бас өвчтөй болох боломжтой байдаг шүү. Тэгэхээр галзуу гэж бид нэг хэлдэг штеп. Галзуугийн шар хадлуу явмаа гэд. Тэр яриаг ярьдаг үе бол одоо ингээд дууссан шүү. Mental issue, mental health те хүний сэтгэл зүйн эрүүл мэнд, сэтгэл зүйн зөвлөгөө авдаг, сэтгэл зүйн засал энэ төр гэдэг ч юм бол одоо бүр дараагийн түвшний ийм левел ахицсан, ийм 90-100 бид нар ирсэн байгаа. Хүн биендээ зүсний чулуутай гэдэг шиг сэтгэл зүрхэндээ бас тийм өвчтөй болсон байна. Amber Heard-ийн хоёр сэтгцэн өвчин илүү гүнзгий тайлбарлая. Бусад хүмүүс өөрийг нь хайж авахаас үхтлээ айдаг гэж байна шүү дээ. Найзууд нөхөрлөл дээр ч гэсэн одоо нөхөр эхнэрийнхээ харилцаан дээр ч гэсэн айгүй их тийм байдаг. Тэгээд ийм өвчтөй хүмүүсийг бүр ингээд зан характерын төвчж чадахгүй учраас айгүй их ингээд эхнэр нөхөр нь бүр яг ингээд бүр харилцаагаа таслаад бүр хүчээр хайж авах үед ч гэсэн байсан гинэ. Яг тэр л энэ хоёрын яг ингээд гэр бүлийн харилцаан дээр яг энэ өвчнөөс болоод барыг тийм асуудлууд гарсан юм шиг санагдлаа. Amber Heard Johnny Depp намайг хаяа явуучих гэж айдаг. Тэгээд Johnny Depp ингээд I love you би чамд хайртай гэж хэлтийн мөртлөөсөө ингээд айгүй их ингээд тэ стресстүүлдэг айгүй сонирм. Тэгэнгүүтлээ өөрийг нь хаяа явчихна гэж айгангуутлаа маш их анхаарлыг өөртөө авах гэж хичээдэг. Одоо бүр ингээд маш их бүр гүн шиг ингээд анхаарал авч ийж яг ингээд энгийн юм шиг мэдэрдэг. Өөрийнхөө энэ дасцсан хүнээсээ маш их анхаарал авч байгаа мөртлөөсөө тэр хүнийгээ айгүй их доромжилдаг, эсвэл хаяа ингээ айгүй өрөмжилдэг. Сайн уу? Өнөөдөр шинэ өстө болсон. Хотын төвд явж байгаад 10,000 гарч олгт болсон. Тэгээс ингээ хүсэндээ ерөөс тасахгүй байна. Яг ингээд харангууд та нарт нөгөө мог жоохон даахтай жог жоохон хүү гэдэг шиг харагдахгүй нөө. Одоо бүртгэж харагддаг. За өнөөдөр Johnny-гийн шүүх хурал дээр нэг бас олигтой шинэ мэдээлэл энэ гараагүй. Тэр хоёрын өмнөх яг салтын divorce lawyer гэдэг хгүй яг гэр бүл салтын хуульч мөрч нь орж ирээд нэг бахан мэдээлэл өгөөд гэхдээ тэндээс нь би яг нэг амар гоё сонирхолтой юм нэг сонссонгүй. Өнөөдөр тийм Megan Thee Stallion ч юм уу ингээ өөр дуучдын талаар Hollywood-ийн өөр хүмүүсийн талаар ярих гэж бодлоо. Манай дүү намайг гэрснэ дундад зууны лам юм уу гинэ. Ийм үстэй ахаар ч нэг хөмсгөө будах хэрэгтэй юм шүү дээ. Би ч хөмсгөө ингээд барчдаг болохоор ерөөс буддаг байхгүй юу.
Тэг чи одоо хөмсөг гараад ирсэн. Хөмсөг будахаас яа амар гаж тантай юм шиг. Megan Thee Stallion гэдэг дуучин байдаг та. Царай нэ. Одоо 27 настай Техасаас гаралтай шинээр гарч ирсэн рэпер юм их таахгүй. Нилийн алдартай болсон. Megan Thee Stallion өөр Tory Lanez гэдэг нэг дуучин эрэхтэд буудуулчихжээ хөлөндөө. Тэгээд тэр буудуулсныгаа ингээд нууж исэн юм байна л та 2020 онд болсон үйл явдал. Тэгээ одоо яг ингээд бүх юма хилээд гарч ирж байгаа юм байна. Tory Lanez болохоор Канадын рэпер ахгүй. Энэ дуутай санаж байгаас тээ. Найзуудаараа ингээд шоуддээ штэ. Тэгээ яг ингээд гарч исэн юм байна л та. Тэгээ бүгдээрээ жоохон халтсан байсан юм уу яасны. Тэгээ нэг машинаас буун буухгүй гэл ингээл нэг хэрэлддэж штэ нэг маргалдаал дууга чангалал. Тэгсэн чинь харин яг тэр үед машин дотроос Tory Lanez шууд Megan-ийн хөл рүү хит дуудаа будсан юм байна. Тэгээ одоо болтол ингээ хөлн дотор нь сумны ингээ хилтерхий байгаа гинэ. Хилийн шүрмэс гэж ядэн штэ. Бараг яг тэрийг нь яг онхоор шахсан. Шүүх хурлаас гадна Amber Heard-ийн жоохон хувийн амьдралыг ярий. Нэг хүн ингээд надаас асууцаас ахгүй TikTok-оор ийм яваадах юм аа гэд. Amber Heard 16 онд Johnny-гаас салгангуутлаа. 16-аас 18 оны хооронд Elon Musk-тай үерхсэн юм байлээ. Гэхдээ 16-аас 7 онд бүтэн жил үерхчээд тэгээд 2 дахь жилд болохоор ингээд жоохон үлгэн салгаан салж нийлээд ингээд үерхэд тэгээд 18 онд үерхлээ эцэлсэн юм байна л да. Гэхдээ ингээд бидний мэдж байгаагаар бол Johnny-тай байхдаа бүр ингээд суудсан байхдаа Elon-тай араар тавьсан юм шиг байгаа штэ. Тэр одоо ингээ баталгаатай биш. Elon Musk нэрээ шүүх хурал дээр мэдүүлэг өгч магтгүй гэсэн одоо нэг тийм таамаг яриа яваад байгаа. Тэгтээ сайн мэдгүй байна. Amber Heard тэгч ихээр дамжуулаад 2021 оны 4 сарын 8-нд охинтой болсон. Одоо охин нь 1 настай. Тэгээ өөрөө болохоор Instagram дээр ингээ хэлж байгаа хгүй. Una Page Heard гэдэг энэ охин маань охиныхоо төрсэн эцэг нь болон их нь би өөрөө. Айгүй олон хүмүүс энэ Amber-ийн хүүхдийн эцэг нь Elon Musk гэж магтгүй гэсэн тийм таамаг твшүүлж байгаа. За шүүх хурал үргэлжилж байна. Шунал ихтэл шулан болно гэж үгээдэн штэ. Йоо тэр бүр яг ингээ амьдараа болж байна. Энэ хүн бол Johnny Depp-ийн бизнес менежер нөхгүй. Ер нь бол бүх санхүүгийн ингээ хариуцдаг. Johnny-гийн санхүүжээр 2016 оноос хойш ажиллаж эхэлсэн. Тэр үед яг Amber Heard-ийн хоёр салж исэн шүү дээ. Тэгсэн чинь Amber Heard Johnny-гаас салахтаа эхлээд $4 сая нэгсэн юм байна. Тэнгүүтлээ тэр нь 5.5 сая болоод 7 болоод тэгснээр бүр 14 сая 250 мянган долларыг шууд нэгсэн. Тэгснээр дээрэс нь энэ салтан дээр ингээд надад тусалж байгаа хуульч нарын цалин өгөөрэй гэд бүр хэлсэн даа. Тэгээс салтын үед дээ шүү дээ Johnny Depp Amber Heard-д бэлнээр 6.8 сая долларыг яг бүр ингээ гар дээр нөхөшин заяа. Тэгснэ хуульчдын төлбөр гэж 500 мянган доллар төлсөн. Amber-ийн нэрийн өмнөөс 100 мянган долларыг сайн дурын ажилд ингээд өгсөн. Тэгснэ 13 сая долларыг community liability гэдэг зүйлд өгсөн юм байна. Тэрийг би тайлбарлчихъя. Johnny Amber хоёр салахтаа Amber гар дээрээ 7 сая доллар авахар болоод салж байгаа. За тэгээд тэр 7 сая доллароо сайн үйлсэд зориулна гэж аахгүй. Тэгсэн чи яг тэр үед ингээд Amber-ийн Johnny-гийн бизнес менежер нь за та энэ мөнгийг сайн үйлсийн аян зориулахдаа би тэр сайн үйлсийн байгууллага руу чи ингээд бид нэр шууд шилжүүлэх үү гэдгсэн чи үгүй миний данс руу хий гэдгсэн баггүй. Амар сонин заяа. Тэнгүүтлээ бүр ингээ олон нийтэд хэлэхдээ би 2 сайн үйлсийн аянд энэ 7 сая долларыг зориулнаа. Нэг нь болохоор Лос Анжелесийн хүүхдийн имлэг, нөгөөх нь ACLU гэдэг сайн үйлсийн компани гэж байхгүй. Тэгээ тэр ACLU гэдэг сайн үйлсийн компани руу 3.5 сая долларыг шууд шилжүүлнэ гэдэг ингээ олон нийтэд зарласан заяа уг нь бол Amber. За ACLU гэдэг тэр нөгөө сайн үйлсийн аяны байгууллага руу Amber Heard хэдэн төгрөг шилжүүлсэн бэ гэсэн чинь 350 мянган доллар. Бүр 10 дахин бага мөнгө шилжүүлсэн. Тэгээд тэр мөнгөө шилжүүлэнгүүтлээ за баярлаа гэж салцсан. 15 сар цуг амьдэрчаад тэгээд ийм мөнгө аваад салтаг. Яа, би бүр уурандаа ингээд өөрийгөө өстмээр ах юм. За, би өдөр ингээ уншсан заяа. Энэ талаар би уншсан. Одоо яг видео хэлбэрээр үзсэн чи бүр уур хүрээдэх юм бүр. Johnny-гийн бизнес менежер чинь Johnny-гийн бүх дансыг хариуцдаг, бүх орлого зарлагыг нь хариуцдаг, тэрэн дээр нь зөвлөдөг хүн байгаа штэ. Энэ хүнээс асууж байгаа хгүй та 2020 Wine Merchant гэдэг компаниг мэдэх үү гэдгсэн чинь мэднэ. Ер нь бол Лос Анжелест нэлээд алдартай хамгийн үнэтэй винонуудыг зардаг. Ер нь нэлээд том компани гэж байгаа. Тэгс чи та энэ компани яагаад мэддэг вэ гэж чи Johnny Depp-ийн тэр компанид одоо тавьсан байсан өрийг би өөрийнх нь данснаас ингээд төлөөд Johnny тэр компанид хэдэн төгрөгийн өртөө байсан гэсэн чи $160 мянган заяа. Тэр одоо монголоор хэдэн төгрөг юм бэ? Тэгсэн чи тэгвэл энэ жил Johnny тэр компанид хэдэн төгрөг төлөх ёстой гэсэн чи тэг
Johnny ерөөсөө вино ч уудаггүй. Amber Heard вино уудаг за. Тэгэд Amber Heard-ийн уух архиныхан мөнгийг Johnny төлдөг гэсэн. Тэгснэ бүр 500 Johnny Depp-ийн 2 бие хамгаалагч мэдүүлэг өгч ийн. Нэг нь болохоор Johnny-г Amber-тай бал сараа тэмдэглэж авах үед нь яг хамгаалагчаар нь явж исэн хүн юм байна. Тэгээ шууд үннээ л хэлж ийн. Johnny Depp-ийг бал сар дээрээ бол 2 дахь хоногоос ингээ 2 3 дахь хоногоос аз жаргалгүй харагдчихсан л гэж энэ нараа ингээд нүднийхэн доотлон ингээ хөхөрцөн улаацсан юм зурагтай байгаа байхгүй юу. Одоо 2 дахь бие хамгаалагч нь болохоор Австрали ингээ явж байхад нь Johnny-тай ингээ цуг байсан. Тэгээ нөгөө хуруу таслагдах үед нь цуг байсан. Тэр үед яг Johnny Depp ерөөсөө эмчнэрт ингээд манай эхнэр намайг ингээд гинтээжлээ гэж хэлээгүй мэн л та асуудал үүсгэж чинь гэд тэгээд тэр үеийг тайлбарлаж. Тэгээ энэ Amber-ийн хуульчин нар нь Johnny Depp-с ингээд та ингээ гадаа тэр үед яг ингээд Австрали дахта гадаа өөрийнхөө эргэтнийг харуулаа шээсэн бидтэй энэ гэж байна. Бүр ингээ амар сони ингээд ухаанаа алдсан сухтун хүн шиг ингээ харагдуулах гад тэгсэн чинь бүр ингээд юу н би хамгаалагч гайхаад үгүй тийм юм болоогүй би л тийм хараагүй гэдэг ч байгаа байхгүй юу. Тэгээ Amber одоо тийм юм л хэлж байгаа юм л да Johnny би хамгаалагч ханууданд. Уудад ингээ ямар нэг артист эсвэл жүжигчин ингээ talent agentтэй гэхгүй өөрсдийнх нь одоо хувийн тийм мэрэгжлийн туслах гэх юм уу да ажил ингээ олж болоход нь тусалдаг гэсэн үг. За энэ хүн болохоор тухайн үед Johnny Depp-ийн агент нээсэн хүн байхгүй юу. Amber Heard-ийн Washington Post гэдэг сэтгүүлд өгсөн мэдээллээс болоод Johnny Depp-ийг Caribbean тэнгисийн дээрэмчт киноноос халсан юм а. Disney компани Johnny Depp-тэй дахиж ажиллахгүй гэдгээ мэдгэцсэн юм а гэдгийг яг энэ хүн баталж байгаа заяа. Тэгэд та тэрийг яаж баталж байгаа гэдээ ингээ Amber-ийн хуульч нар асууж байхгүй гэсэн чинь тухайн үед яг бүр хүн болгон манай студ дотор ярьж исэн. Johnny Depp нэрээ эмэгтэй хүн додд юм болоо Johnny Depp нэрээ хүчрхийлэгч юм бол ийм хүчрхийлэгч хүмтэй Disney компани ажиллаж болохгүй юм шүү. Тэгэхээр халчий гэд бүр ингээд Disney том одоо менежерийн түвшинд дэдэг хүмүүс нь хүртэл ингээд тийм дам яриа өөрчлөсөн байсан байгаа байхгүй. Тэгээ энэ хүү яг ингээд баталгаатай. Тэр ярилцлагаас болж Johnny-гийн карьер дууссан гэдэг. Шүүх хурлын явцад ингээд мэдүүлэг өгч хүн болгоноос тэр үед Johnny хаанаас юм бэ? Тэр үед Amber хаанаас юм бэ гэж асуудаггүй. Johnny Depp бүр амар их ингээд эд хөрөнгөтэй за тэгэл ингээл тэр үед яг аль penthouse дэсэн бэ гэлтэж байгаа. Penthouse 3 гэлтэнгүүд тэгээ гараад penthouse 4 дээр очиод тэгээ 5 дээр очиод тэгээ 6 дээр очиод гэж үйл та. Бүр ингээ яг LA-ийн төв хэсэгт ингээ Johnny-гийн яг аль байрны хаалгач гэдгийг мэдэхгүй байна. Гэхдээ энэ хүн ингээд мэдүүлэг өгч байгаа байхгүй. Тэгснэ хуульчин нар нь болохоор тэр үед яг ингээд энэ хоёрыг хамт амьдарч байгаа та Amber Heard-ийн нүүрэн дээр ямар нэг хөхрөлт сойроо эсвэл те хитрхи их мейкапаар ингээд гарцсан юм харж ирсэн үү гэж үгүй би ингээ хүний нүүрлөө ингээ хардггүй гэд амар ингээд инээдтэй хүн за тэгснэ бүр ингээд мэдүүлэг өгч явах дундуура машин бариад тэгээ веб татаад хамгийн инээдтэй нь одоо веб татчих юм да. Тэгснэ дундуур энэ асуудал зүгээр газ зэгцэлчихдэг хөө би зүгээр байнга дуудагцраагаад бүр яг ч хаалгач хийвэ гэж хүмүүс ингээл Johnny Depp-ийг айгүй хайрх удаг. За тэгээ дээрэс нь ингээл бүх төрлийн харт ам хийх хэрэгэлдэг гэдгийг ингээ одоо мэдчихлээ шүү дээ. Ер нь аль тэ ингээ донтолтын асуудалтай тэрнээсээ гарах гэж хичээдгээ гэдэг дэлхийн нийтээр мэдсэн. Гэхдээ энэ ингээд шүүх хурлын явцад бидний бас олж мэдсэн юм. Amber Heard бас амар харт амхны асуудалтай. Дээрээс нь одоо $160,000 вино ууж бүр тэр сохтуурдаг хүн байгаа шүү дээ. Тэгээ Johnny Depp хэлж байгаа хгүй. Amber ингээ ямар яг ингээ юу хэрэгэлтэй ингээ тэгсэн чинь speed, MDMA одоо ингээ айгүй hyper болгодог ингээд бүр яг ингээ им шиг юм харт амхнууд тэгээд кокаин хэрэгэлдэг гэж хэлээгүй. Ер нь тийм тэгснэ өвс mushroom айгүйх татдаг гэж байгаа хгүй. Мөөг гэж одоо монголоор хэлнэ багтаа. Би амьдралдаа тийм хэрэглэж үзээгүй л дээ. Гэхдээ мөөг гэдэг нь одоо яа тийм юм ингээд харуулдаг нэг тийм hallucinate хийлэгдэг тийм харт юм шиг байгаа. Тэрийг аюу хэрэгэлдэг гэсэн гинэ. Өчтөр Johnny-гийн 2 бие хамгаалагч нь мэдүүлэг өгсөн гэсэн шүү дээ. За тэрнийх нь нэг нь яг Amber-ийн төрсөн өдрийн үеэр Amber Heard-ийн биеийг хамгаалаа явж исэн юм байна л та. Тэгээ Amber Heard ер нь бол Johnny-гийн бие хамгаалагчийн хүртэл ашигладаг заяа. Johnny бүр тэрийг цалинжуулсан Amber-ыг хамгаалдаг чинь Amber чи өөрөө мөнгөтэй карьертэй хүн биз дээ. Өөрийнх нь бие хамгаалагч өөрөө төлж болтгоо юм багтаа бүр гайхаад бах юм. Amber Heard-ийн төрсөн өдөр болоод Amber Heard тэмдэглэчээд найзуудтайгаа Coachella явах гэсэн юм байна л да. Тэгснэ яг тэрнээс одоо LA-ийн хотын төвийн байрнаас Coachella явахаас өмнө одоо Coachella гэдэг нь тийм элсэн цүлд болдог айгуу том фестивал гэхгүй. Тэгээ тэрэнд очиод тэр Coachella болж байгаа газрын хажуудлын буудалд байрлангаа тэр фестивалд оролцдог. Тэгээд тийш явахаас өмнө Amber Heard-ийг Johnny-гийн гэрээс гарахаас өмнө орон дээр нь хүндэрсэн заяа.
Тэгээ хүндрэхтэй ингээд Johnny-гийн бие хамгаалагч нь joke хийсэн чи явсангүй те гэсэн цаа. Amber Heard Johnny Depp-ийн орон дээр баасан яг тэр өдрийн бүх үйл явдлыг би одоо зургаар тайлбарлаж өгье. За Amber Heard ингээд Johnny-гийн бие хамгаалагчтай өөрийнхөө төрсөн ихчтэй тэгснэ хэдэн найзуутайгаа ингээд Лос Анжелесээс ингээд Coachella руу явах төлөвлөгөө гаргасан. Тэрнээс өмнө Amber Heard Johnny-гийн гэрт яг орныхан Johnny-гийн тал дээр баацсан. За ингээд гарч яваа тэд нар ингээд багаатайг үлдээсэн шүү дээ. Тэгээ ингээд Coachella руу явах зам болж байгаа хгүй. За Coachella-д очихдоо буудалд буух хэрэгтэй. За ингээд буудалд буугаад хамгийн маа тавьчаад тэд нар өдрийн цагаар гэртээ яж байгаа, оройн цагаар фестивалаа үзэхээ Coachella руу бас ингээд очтын гинэ машинаараа бас холцайтай юм байна. Тэгсэн чинь ингээд яг Coachella-д фестивалд оролцож байгаа хугацаанд нэг 2-3 дахь хоногт ирэх юм уу Johnny-гийн бие хамгаалагч нь одоо Amber-ыг ингээд хүргэж өгч байгаа хгүй Coachella руу нэг 7 цагаас нэг орой. Тэгсэн чинь яг тэр үед Amber Heard бие хамгаалагчтай нэг яриа өгөхөд тэгээ нэг баасны хадлаар ярьсан гинэ тэгснэ нэрээ joke ингээд фейл. За энэ хоёрын яг тэр машин дотор ярьсан ярианы талаар ярьж байгаа хгүй. Тэгсэн чинь Amber-ийн өтөөний талаар ярьсан. Тэгсэн чинь Amber инээд юм да. За тэгээ Amber Heard Coachella-д орж дуусчаад тэгээ буцаа харьсан байгаа хгүй. Тэгээд энэ үед яг энэ бие хамгаалагчийн ингээд мэдүүлж байгаагаар Amber Heard биеийн өвдөд ингээд Coachella-гаас ингээд буцсан. Тэгээ яагаад би нүвцэн бэ гэдгсэн чинь Magic Mushroom гэдэг хар тамхи хэрэглэсэн. Дээрэс нь вино хэрэглэсэн. Ингээд өлөн байхдаа Magic Mushroom хэрэглээд вино ууцсан. Тэгээ дотор нь муудсан гэдэг жаахгүй. Тэгээ та яагаад энэ хар тамхи хэрэглэснийг мэдж байгаа вэ гэсэн чинь би буудлын руу н ороод өөрийг нь гэрт нь хөргөж өгөхөд ингээд ямыг нь баглаад тэгээд ингээд хөргөж өгсөн юм чинь. Буудлыг нь бараг цэвэрлсэн юм чинь гэдэг жаахгүй. Тэгээ хар тамхи татцсан байхдаа ингээд өөрийнхөө хүний орон дээр баахыг ингээд funny интер гэж боддөг юм уу хайшин. Тэгээ ямар joke гэхээр тийм байдаг энэ айгу сонио. Нэг л нэг барьцгүй хүн юм аа. За Amber Heard бол яавч энгийн хүн биш. Ягаад гэвэл одоо Johnny Depp-ийг ингээд занаад байд юм уу? Яа бүр тийм амар үзий ядд юм уу? Хүн хичнээн үзий ядлаа гэд ингээ орон дээр нь ялгадсаа ингээ тавихгүй зүттэй. Тэг бүр ингээд арай л нэг адгуус шиг зантай юм уу? Бүр ингээд хүнээ байц юм уу? Амар сонио. Ойлгомжгүй. За тэгээ энэ баасыг болохоор бас Johnny Depp өөрийнхөө мэдүүлэг дээр ингээд хэлсэн баггүй. Тэгээд Amber болохоор ингээд буцаж Coachella-гаас ирчээд наа чин танаа хоёр нохоо баацсан байна гэд тэгсэн байлээ. Тэгсэн чинь Johnny болохоор ингээд мэдүүлэг өгч явахдаа ингээд энийг хэлж байгаа хгүй. Уучлаарай шүүгчээ. Гэхдээ би ингээд өөрийнхөө одоо хэдэн жил тэжээсэн нохооны ялгатас хүний ялгатас хоёрыг би ялганаа. Хүний ялгатас хамаагүй том байгаа гэд бүр тэгж аахгүй. Би бол нохооныхаа ялгацыг өдрө болгон хардаг би мэдчихэж байгаа гэд бүр тэгж аав бүр хэлт юм да ёо. Тики бүр яахаараа хүний орон дээр ингээ бааж доромжилдаг гинэ. So I have not seen 22.5 million. Johnny-гийн шүүх хурал 3 дахь 7 хоногт үргэлжилж байна. Johnny өөрийнхөө талаас гэрчүүдэд дуудсаар байна. За энэ удаа Jack Whiteham гэдэг нэртэй өөрийнхөө entertainment агентыг бас дуудлаа. За тэгэнгүүт тэр хүн болохоор одоо Amber-ийн хуульчд болохоор тэр хүнээс асууж ин л та. Johnny Depp-ийн карьерт яг тий Amber-ийн битсэн сэтгүүлийн ярилцлага нөлөөлсөн үү гэх тэнгүү тэр хүн бүр катастрофик болтол нь нөлөөлсөн. Johnny-гийн карьерийг тэр л яг мэдүүлэг ярилцлага нураасан. Бүр тэр чигт нураасан гэд өөрийнхөө үгээр хэлж байгаа хгүй. Amber-ийн хуульчд гэхдээ бүр амар үгээр ийцэн даа. Одоо яг тэр Amber-ийн хийсэн сэтгүүл дээр өгсөн ярилцлагаас болоод Johnny Depp Caribbean нэгэн дэрэмж тоглохоо болцсон шүү дээ. Disney компани тэрнээс болоо хөөцсөн шүү дээ. Тэгсэн чи тэр яг үнэн биш гэдгийг бүр Amber-ийн хуульчид батлах гад тэгээ бүр тэр энэ агентыг бүр үгээр амар ийцэн би үргэлжлүүлээд жагсан тайлбарлаж өгье. Дараагийн видеог үзээрэй. Amber-ийн хуульчид гэхдээ арай л харгас байгаа гэдгийг бүр хүн болгон хүлээн зөвшөөрж байгаа. Ямар ч хуульч ингээд тийм амар хүнлөө ингээд дайрч тавьшилдаггүй. Одоо Jack Whiteham гэдэг энэ агент байгаа шүү дээ. Энэ хүнлөө зүгээр ингэж байгаа. Johnny Depp Caribbean нэгэн дэрэмжтэй гэрээ хийсэн юм уу? Яг хийсэн баталгаад байгаа юм уу? Гэрээ хийсэн чинь тэр нь Amber Heard-ос болоод яг тутлагдсан юм уу? Тийм баталгаа байгаа юм уу? Гэл бүр амар асуугаал за. Та тэр гэрээг харсан юм уу? Гэл агентаас насангууд агент нь болохоор ингэж аахгүй. За би яг контекстээр нь тэ томоор нь ингээд яг үйл явцаар нь тайлбарлах юм бол Холливуудад ингээд жүжигчид кино тоглохдоо ер нь бол бараг жоохон аман гэрээ хийчихдээ маа. Одоо Caribbean нэгэн дэрэмжид Johnny Depp угаасаа л тоглодог. Тэгэхээр 6 дахь ангитан тоглох нь ойлгомжтой л байсан. Хүн болгон мэдсэн Disney ч ярьжсэн Johnny ч өөрөө ингээд тэ бэлддэг юм уу яад юм блэ гэл ингээд яригдчихсэн.
Ингээд нэг нэрсэр те. Тэгсэн чинь ингээл яг та гэрээ харсан уу? Johnny 22.5 сая доллар тэр кино тоглоо аавна гэсэн гэрээ байна уу? Гэл бүтрэнс yes no гэсэн хариулт авах гээд нөгөө хүн чинь болохоор yes гэхгүй no гэхгүй байхгүй. Яагаад гэвэл цаасан гэрээ хийгдэггүй ч гэсэн Johnny тоглох нь угаасаа бүр тодорхой дэлхийд даяар мэдж байгаа учраас Amber Heard Johnny Depp-ийг зодсон зогсон гэсэн талаар ингээ voice center гарч ирсэн. Тэгтээ яг ингээд за Johnny Depp сорвтой байсан те, маажуулсан байсан, зураг байсан, нүднүү хөрсөн байсан. Тэгтээ Amber Heard Johnny-г цогсныг харсны хинж байгааг байхгүй. Тийм болохоор би ингээ ерөөсө тэр талаар ярихгүй байсан. Amber Heard яг хүнтэй зодсон яг зоддог хүмүүс үү гэдэг талаар би жоохон эргэлзээдээс ахгүй яагаад гэвэл бас эмэгтэй хүнийг тэгж гүтгэмээргүй шүү дээ. Тэгсэн чи яг өнөөдөр бүр яг баталгаатай болчлоо. Amber Heard угаасаа бүр яг зодоонч яг эрэгтэй хүнийг зоддог. Өөрийнхөө нөхрийгөө зоддог эмэгтэй. Тэр нь яаж батлагдсан бэ гэхээр Johnny-гийн одоо энэ би хамгаалагч after she tried to spit on him. Amber Heard Johnny Depp хоёр нэг удаа хэрэлцсэн. Тэгсэн чинь энэ би хамгаалагчийг тэр үед байсан юм бэл. Johnny Depp нэг давхурт байсан, Amber Heard хоёр давхурт байсан. За Amber Heard Johnny руу лаадтай Red Bull аваа шийдсэн чи тэр нь нурууныхан голоор онцоо. Цүнх аваа шийдсэн. За өргөжлүүлээд бууж ирээд Johnny-гийн нүр рүү шанаацсан. Mr. Depp in the left side of his face. За түрүүний нөгөө сахалтай би хамгаалагчийг хэлж агаар одоо ингэсэн байхгүй нэг давхурт ингээ бууж ирж байгаа штэ. Johnny Depp ингээ зогсож байгаа даа. Тэгсэн чинь би хамгаалагч нь дундуур нь орж ирэл ингээ хамгаалах гал ингээ гар мар ингэж байгаа штэ. Тэгтээ тэр чинь эмхтэн өнд хүрмээргүй байгаа штэ. Хичнээн би хамгаалагч ч гэсэн. Тэгсэн чинь Amber Heard орж ирээд шууд ингээ даваад ч юм уу яг яасан мэдгүй. Тэгтээ шууд Johnny-гийн зүүн нүрлүү нь Amber-ийн гар ингээ шууд ингээ хүрсэн гэж байгаа байхгүй. Тэгээд хэм болохоор энэ би хамгаалагч болохоор шууд ингээ мэдүүлэх төр хэлж байгаа. Би тэ Johnny Depp-ээс мөнгө аваад би энэ хүнийг хамгаална гэж одоо тэ хэлээд би мөнгө авсан. Би энэ хүний төлөө ажиллая гэж одоо орж ирсэн. Гэхдээ би энэ хүнийг эхнэрээс нь хамгаалж чадаагүй. Би бол ажиллаа хийж чадаагүй гэж би бодсон. Хэлбэр амар өрөвдөлтэй заа. Тэгээ Johnny-г ингээ хэлж байгаа хгүй. Намайг ажиллаж авах хугацаанд энд нь хөрцөн, энд нь 2 удаа маажуулсан, нүүрэн дээр нь дандаа маажуулсан, энд тэндээ маажуулсан, хөрцөн байдаг гэсэн. You don't escape the fight. You escape the solution. You escape the 4 хоногт Johnny мэдүүлэг өгч байхдаа Amber Heard-ийн voice-уудыг ингээд сонсуулчихсан байхгүй. Тэгэхээр тэрэн дээр ингээд энэ хоёрын яг хэрүүлэлээр ингэж байгаа байхгүй. Johnny ингээд нөгөө 0-д нуугддаг гэсэн гэж байгаа шүү дээ. Тэг яг энэ ингээд хэрүүлэх үеэр Johnny өөрийгөө хамгаалах гад за би ерөөсө voice хийх ёстой мэн ингээд voice record хийсэн байгаа байхгүй. За энэ хоёр хэрэлдээд маргалдаад зодтолтгоо шахаад тэгээ Johnny Depp бүр гэрээрээ тойрчгүйгээд 5 унтлахны өрөө 2-0-оор дамжиж бүр ингээд цухтааж гүйсэн гэж аахгүй. Тэгсэн чи Amber Heard болохоор чи ингээд надтай хэрэлдмээргүй байдаг шалтгаан чи ингээд чи асуудлыг шийдэхээсээ цухтаадаг гэд Johnny Depp болохоор зүгээр ингээд те хэсэг хугацаанд чимээгүй байж болох уу гэд би одоо бас 60 төгч байгаа хүн штэ бас хэцүү штэ жоохон амрын төхөө одоо хэрүүлээ болидгүй жоохон хөвт биш штэ те тэгэнгүүт ингээ Amber үгүй чи ингээд надтай ойлголцох штэ гэл бас амар юм obsessed заяа бүр ингээд Johnny донтц юм аашаа эйгүй тэгэнгүүт л ингээд 0-д нуугдсан байхгүй юу. Johnny энэ voice дээр ингээд одоо Amber-тай хэрэлдэж байхдаа ингээд хэлж байхгүй чи тэр үед ингээд намайг одоо тэр гэрээсээ гэрт дотроо ингээд цутагаа явж байхад 0-ийн би нэг 0-д ороо нуугцсан тэр үед ингээд би хаалгаа иймэрхүү хэмжээнд онголтсон байсан түлхээд ингээд хаалгаар миний толгойг зөксөн чи миний тийшээ зөксөн тэгээ үдтэй гэл ингээд хэрэлдэж байгаа байхгүй тэгсэн чинь бас нэг өөр явдлыг ярьжсэн чи Amber Heard ингэж хэлдэг заа. I'm sorry that I didn't hit you across the face in a proper slap, but I was hitting you. It was not punching you. Babe, you're not punched. Яг энэ voice дээр Amber юу гэж хэлжийнэ гэхээр Johnny би чамайг ингээд нүүрэн дундуур чи ингээд шанаадаг. Би чамайг ингээд цохоогүй чи ингээд одоо тий цүм цохогдоогүй би чамайг зүгээр ингээд цохож исэн гэж тэгж байгаа заяа. Тэгсэн чи ингээд punch hit хоёртайг уг нь бол адилхан байхгүй хүний биед хүрж байгаа хүнийг өвтгөж байгаа тий санаатаагаар ингээд одоо ингэж цохно түлхнөө тий ингэж цохно ямар ч ялгаагүй тэр хүнийг өвтгөж ин л ч үстэй зориуд цохчихно л гэсэн үг. Тэгэхээр Amber Johnny Depp-ийг зоддог байсан гэдгийг амаа. Энэ дээр ингээд миний Amber Heard-д амар дургу хурж байгаа хгүй. Яагаад вэ гэхээр Amber Heard болохоор би чамайг шанаадаггүй л байгаастай би чамайг зүгээр цохсон. Тэгээ тэр цохох ч болохоор зүгээр те шанаадах бол ингээд одоо гимт хэрэг гэж байгаа юм шиг. Хэрвээ эрэгтэй хүн эмэгтэй хүнд ингээд би чамайг шанаадчаагүй л байгаастай зүгээр л цохсон шүү дээ. Би чамайг зүгээр л түлхээ эзтэй гэдэг ч юм уу те хид түлхээ эзтэй өшгөлээ эзтэй гэж байгаа юм шиг. Тэгэх юм бол шууд эрэгтэй хүн бол зүгээр шоронд явна заяа баг. Эмэгтэй хүнийг цогсон зодсон те нэг л хөрсөн байх юм бол нэг одоо ингээл те түлхээл тэр хүн эмэгтэй хүн унаал хамраа хугалцсан бол те тэгэл тэр эрэгтэйг л буруухгүй. Тэгж яхад эмэгтэй хүн гэдэг нэрээ ашиглаад
би ингээл зүгээр л чамайг ингээл ингэсэн гэж байгаа юм шиг тий. Тэрийг одоо зөвтгөөд байгаа юм шиг. Ер нь бол Amber Heard амар их зүгээр одоо өмнө хэлсэн шүү дээ. Чи ингээд би эрэгтэй хүн би их нэртэй ингээд зодуулдаг гэх юм бол хинч чамд итгэхгүй гэж үгээл Amber Heard бүр эмэгтэй гэдгийг амар ашигладаг. За бүр арай л муухай. My soulmate, as cheesy as that sounds, I just felt like he knew me. Wow. And I recognized some. Өглөөний минь өөрийн 5 цаг болтол шүүх хурал үдлээ. Өнөөдөр ялтчгүй Amber Heard мэдүүлэг өгсөн юм аа. За Amber Heard ч мэдүүлэг хийх гээл эхлэхдээ бүр ёо. Таны хин гэдэг Amber Heard гэдэг юу хийдэг ихэнхдээ жүжигчин. Нэг охинтой саяхан миний төрс өдөр басан л доо. Би одоо 36 хүрсэн. Өө нэрээ манай охины төрс өдрөөс саяхан болсон гэж бүр ингээд амжуулсан заяа. Ярианыхаа дундуур охинтой гэдгийг бүр хэлээд амжуулчтэй. Mother of one гэж нэг охины ээж гэж бүр Johnny Depp ерөөсөө 2 хүүхдийн аамаа гэж хэлээгүй заа. Яг гоо ингээл эхлэхдээ бүр өстө Johnny битээр амар биендээ хайртай байсан ингээл бүр амар ярьж байна хайрын түүхээ. Amber Heard шууд яриагаа эхлэхдээ Johnny-г ингээл харангуутал шууд ингээл миний бүх зүрх сэтгэл буцлаал ингээл бүр одоо ингээл electricity гинөө бүр ингээл хамаг биеэр нь юу яваад гэдэг лээ тог ингээл гүүгээл бүр өстө ингээл бүр амар л дурлцсан байсан гинэ бүр Johnny Depp дурлснаа л ярьж байна. Тэгэл тэгэнгүүтлээ ингээд би тэгж ярьжсанаа гинт шууд ингээл өргөжлүүлээд ярьж байгаа хгүй. Johnny-тай би ингээл юм яриад ингээд сууж байсан том өрөөндөө. Тэгээ Johnny-гийн энэ дээр нээсэн би ингээд шивэсийг асуусан байхгүй. Наа чи юу гэж байгаа Wino гинүү гэд Johnny Depp Winona Ryder гэдэг анхныхаа дурлж исэн найз охиныхоо ингээд шивэс таахгүй. Тэгэл би тэрийг асуусан чи надаас асуулаа гээл миний нүүрэн дундуур шууд алгатаад тавсан. Тэгэл би бүр 2 3 алгатуулаад шууд хевсэн дээр ингээл хөвтцэн би бүр шоконд орсон гэд хэлт юм да. Шууд Johnny намайг ингээл баг харангуутлал зоддог ухааны мэрэл бүр амар юугүй бүр юу болчих өнөдөр чинь бүр ёо. Amber Heard уржигдэр өөрийнхөө PR багийг сольсон. Шууд ажлаас нь халсан гинт. За тэгэнгүүтлээ өчтөр болохоор гимт хэргийг хэрэгсэхгүй болгох хүсэл төгсөн шүүгчд. Шүүгч тэрийг 30 минут ингээд уншиж танилцаад үзээд тэгээд зөвшөөрөөгүй гимт хэрэг үргэлжлүүлээ явнаа. Ийм амар те гүнзгий явтан 3-7 хоног явтан гимт хэрэг үргэлжлэнэ. Тэгээд жинжи амарч утгагүй байна гэтгсэн. Яагаад хэрэгсэхгүй болгохыг хүссэн бэ гэхээр Amber Heard хэлэхдээ тэр Washington Post гэдэг сэтгүүл дээр байгаа постных нь гарчийг нь хин Amber Heard өөрөө өгөөгүй. Гарчийг нь өөр тэнд ажилладаг хүн өгсөн юм байна. Тэгээд тэр гарчин дээр нь sexual assault буюу бэлгийн дарамт гэдэг үг байна. Одоо бэлгийн хүчирхийлэл гэдэг үг байна. Тэгээд тэр бол Amber үг шээ. Тэгэхээр тэр бол хамаагүй Johnny Depp-ийг бэлгийн хүчирхийлэгч гэж би хэлээгүй. Тэр Washington Post-ийн ажилтан хэлсэн. Тэгэхээр энэ хэрэг хэрэгсэхгүй. Тэгээд Johnny-гийн зүгээс ямарч нотлох баримт авахгүй гэдэг. За Amber Heard үргэлжлүүлээд сая ярен дээр Johnny ингээл намайг бүрстэ харсан хүн болгонтойгоо харддаг. Хөө Amber Heard чинь бас Johnny-гоос өмнө эмэгтэй хүнтэй бүр гэрэлж исэн юм биш үү аль биесээр. Өмнөх X их нэртэй юм биш үү? Йоо. Алах юм аа тий. Ийм ойрхон гэрэлж ойрхон ч юм хэдэн жилийн зайтай юм тий. За тэгтээ их нэртэй юм байна. Тэгсэн чинь ингээд Amber-ыг эмэгтэй хүнтэй ойртонгууд ингээд жоохон ингээд нэг өрөөнд нэг жоохон ойртол тий ингээд хажуудаа сууж монгод амар харддаг. За эрэгтэй хүнтэй ч гэсэн ер нь ингээл харддаг. Гэтэ ялангуяа эмэгтэй хүний хажууд бол ингээл Johnny айгүй ингээд дургүй байдаг гинэ. Тэгээд айгүй харддаг. Ажлаасаа чи ингээд тэ жүжигч байгаа ажлыг хийхгүй зүгээр гэртээ байж болдгоо мó энэ гэж хэлж ийсэн гэж юм. Яг гоо бас байх боломжтой л санагдчих юм. Ингээл өөрөөс нь нэлээ хөшүүхэн залуу хөөрхөн их нэртэй тий ихнэрээ хармалдаг, харддаг гэртээ өөртөө ойрхон байлгамаар байдаг ч юм уу. Тэгэл өнөөдөр шүүх хурал ингээл дууссан. Айгүй богинохон байсан. 짱 예쁘다 같이 놀래? 예쁜 애가 좋아 Got it 짱 계속 마셔 Shake your booty oh yeah За энэ эмэгтэйг Don Hughes гэдэг Amber Heard-ийн талаас авчирсан сэтгэл зүйч хгүй. Өмнөх Johnny-гийн талаас авчирсан сэтгэл зүйчийн бүх юмыг үүсгэсэн Amber Heard бол PTSD-тэй одоо тийм трауматай тий. Тэр трауманых нь учир шалтгаан нь бол Johnny Depp-тэй ийм одоо харгас тий дандаа зодон үдэнтэй ийм харилцаанд байснаас болсон.
За тэгэнгүүтлийн Amber Heard болохоор bipolar өвчтэй. За тэгснээр тэр өмнөх personality disorder гэдэг байгаа дөхөний яг бүр зан чанаранд нь орсон тийм сэтгэл мэдрэлийн өвчин бол байхгүй. Тэгснээр энэ эмэгтэй бүр амар сонио. Одоо ингээд яг хэлж байгаа ярьж байгаа болохоор Amber-ийн хэлснээр Amber тэгснээр ямар ч баталгаа байхгүй за. Amber өөрөө л энэ дээр очиж бах юм ярьсан. Тэр ярьсан юмнаас нь болоод зүгээр ингээд шийдвэр гаргацсан. Тэгээд одоо ингээ шүүх хурал дээр чи hearsay гэдэг нь шүү дээ тий. Тэр хүн тэгэж хэлсэн гэж хэлж болдгоо гэд тэрийг ерөөсөө өгөөсгээгүй. За тэгээ энэ Amber Heard-ийн авчирсан сэтгэл зүйч нь болохоор Amber Heard-ийг яг одоо онцлохдоо Amber Heard багтаа ингээ аав ээж нь бас substance abuse буюу юм тэг харт тамхич юм нэг юм хэрэгэлдэг байсан. За тэрнээс болоод аав нь бас ингээ айгүй юм хурц характертай айгүй тийм чанга характертай хүн байсан. Тэгээ Amber Heard багасаа юу гэж ойлгоцсон бэ гэхээр ийм одоо юм хэрэгэлдэг юм тий асуудалтай хүмүүсийн хажууд бие бариад энэ хүмүүсийг асран хамгаалах хэрэгтэй гэсэн тийм юм сэтгцэнд нь суудсан учраас Johnny Depp-ийн хажууд ирэнгүүтлээ Johnny Depp ингээд тий архитан сохтураад ч юм уу эсвэл ингээд хар тамхиа хэрэглээд ингээд гачин зан гарангууд энэ харилцаанаас юусаа гарч чаддаггүй байсан гэж онцлсан юм байна. Тэгснэ энэ дээр ямар ч баталгаа байхгүй. За энэ сэтгэл зүйч зүгээр ингэсэн Amber-ийн хэлснээр Johnny Depp Amber-ыг цогтөг, шанааддаг, түлхдэг, хаан руу савдаг. Тэгснэ бүр хамгийн эцэст нь Johnny Depp Amber-ыг архины шилээр ингээд нөгөө penetrate гэж одоо хүчнэсэн гэх юм архины шилээр ингээд Amber-ыг хүчрхийлсэн. За тэгэл анхны тэр нөгөө шивээс асуусан үедээ нөгөө Johnny шууд ингээл алгацсан гэж байгаа штеп. Тэгснэ тэрнийхээ шууд дараа нь ингээл шууд Amber руу ингээл намайг уучлаарай би дахиж хизээч юм ингээ хийхгүй энэ тэр уучлахгүйсэн. Тэрнээс хойш дахиад ингээ хийсээр л байсан гэж ярьж байгаа хгүй. Ер нь л ингээл тэр үед зогсно ингэсэн ингээл тиймэрхүү юм аюух ярьж байна л та. За тэгтээ бас үргэлжлүүлээд Johnny Depp намайг одоо юу ингээд тэ юм хэрэгэлсэн байхдаа ингээл надтай ингээл барилдаал ингэжсэн гинт ингээл шууд миний хувцыг задлал наа хуруугаараа ингээд тэ бараг хуруугаараа хүчрхийлсэн л гэх юм л тэ тэгсэн ингээл айгүй их юм ингээд Johnny-ыг бүр шидэж байна. Тэгэл бүр Johnny-г бол бүр хамгийн муу хүн шиг харагдуулахын тулд бүр шууд ингээл дайраал бүр дандаа зоддог дандаа л ингээл тэ хүчрхийлдэг хүсээгүй байхад ингээд надтай унтах гэж хичээдэг гэнтерхэл бүр амар л тийм л юм ярьж байна. Надад нэг хардлагаа байна л та. Тэг тэрийг би дараагийн видеогоор яг тайлбарлая. Өчигдөр тэр Amber-ийн авчирсан сэтгэл зүйч ингээд энэ хоёрын харилцааг амар toxic, abusive харилцаа байна гэж хэлсэн штэ. Хэлсэн баггүй. Нилээн toxic гэр бүлэн. Тэг хоёлаа би бинийгаа ингээд зовоодог. Тэг тэр яаж ер нь бол abusive team relationship-ууд үерхлүүд ямар байдаг вэ гэхэлэр эхлээд би биндээ хоёлаа амар ингээд хайртай те ингээд бүх юмаа зориулна ингээд тэгжсэн аа. Гинт ингээд хоёулахнаа ингээ хамт байгаа л те бүр би бинийхээ ертөнц юм шиг ярьжсэн аа. Тэгээ тэр ингээд хоёулахнаа байгаа явцдаа ингээд би бинийгаа амар ингээд одоо ингээд юу яадаг гэх юм уу би лугаа дайрдаг. Тэгсэн чи яг Amber Heard яг тэрийг ингээд шууд тэр эмэгтэй яриаг сонсноо дараа нь ингээд мэдүүлэг өгч эхэлж байгаа шүү дээ. Тэгсэн яг тэр ингээд сэтгэл зүйчийнхаа бараг одоо чиглүүлэхээр яваад байгаа юм хаашийн. Ингээд те Johnny бол миний бүх юм байсан. Миний бүх биеэр ингээд тог гүйж байгаа юм шиг би харангуут л тэгдэг байсан. Бид хоёр тийм амар би биэндээ хайртай байсан. Тэгээд бид хоёр хоёулахнаа байж захтаа ингээд амар тийм муухай юмуд болдог байсан гэж үгэл. Кино. Why would you use the term monster when communicating with people other than Miss Heard? Because I heard it all the time. That was her go-to. The monster's here, the monster's back. The monster was, for me, sobriety. Amber Heard Johnny Depp-ийг дандаа monster гэж дууддаг гэсэн. Мангас ирж ин мангас гэлтэй. Чи мангас эзтэй гэл дандаа тэгдэг. Тэгээд Johnny болохоор өөрийгөө бүр ингэж бусад хүмүүстэй ярихдаа би чи мангас штэ гэж баг ингэ хүлээн зөвшөөрсөн. За бүр тийм амир сэтгэл зүйн дарамтанд орсон. Бүр өөрөө хүлээн зөвшөөрөлтлөө хүртэл. Тэгэд Johnny хэлж байгаа хгүй. Миний хувьд бол яг өөрөө өмнө мэдүүлэг өгөхтэй хэлж байгаа. Миний хувьд monster гэдэг нь ингэж эрүүл би гэж боддог гэсэн. Яагаад гэвэл би эрүүл баймаргүй байдаг. Эрүүл яагаад баймаргүй байдаг гэхээр тийм амар ингээд одоо abuse те тийм амар ингээд дарамтан дундахта би зүгээр л уугаал тасраал ингээд зүр мартмаар байдаг гэж л тэр нөхцөл байдлаа тайлбарлав. Ер нь Amber Heard Johnny-г буцаж харт юм харихынд нь орохт амар муугар нөлөөлөл. Надад нэг айгүй гайхаад байгаа юм байна. Манайхан энэ дээрээс ингээд комент хэлээд штэ. Багахт ингээд аавч нар ингээд бидний ингээд зоддсон штэ. За зодон ч гэжтэй одоо ингээд шитэгдэн штэ. Тэгэхдээ ингээд яг одоо ингээд ийшээгаа те гойроо ингээд цогтөг ч юм уу те. Тэнгүүд ингээд бид нэр ингээд сандсан штэ. Яг ийшээгаа ингээд цогсоо. Яг энд ингээд амар өвчтэй байна гэл те. Сандсан штэ. Amber Heard болохоор ингээд Johnny цохилсан намайг ингээд нэг алгацсан. Тэгээд
Бэжсэн чи дахиж нэг ингэж алгахтаа тэг би хевсэн дээр унаад тэг хевсийг харсан чи ямар амар хуучин хевс вэ гэж би бодсон. Гिचвэл ингэ шал өөр юм яриа л за одоо pathological аа мэдгүй ярьж байгаа юмдаа ингээд яг тэрийг ингээд сайн тайлбарлаж чадахгүй байгаа болохоор ингээд ер нь бол цохиулсан хүн бол хаана цохиулаад хаана ингээд өвцнийг мэдэн штэ тэг чад хевс мэвс ярьж мэрэл. Тэгэл би бүр ингээд баг ингээд толгой эргээл гिचвэл шал өөр юм яриад байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэхээр яг тийм цохиулсан хүн бол яг цохиулсныгаа нөгөө хүндээ ойлгуулахын тулд амар сайн тайлбарлана. Бүр ингээд нулимсаа залгиж байгаа тайлбарлана. Амар хурдлахаараа бүр хэлэх юм бүр амар сонио. Hi guys, за би хараагүй явж гинөө. За Amber Heard-ийн мэдүүлэг өгч байгаа 2 дахь өдөр амар confusing, амар толгой ирж байна. За Amber Heard болохоор ер нь за ингээд бүх юм ингээд тайлбарлахаас өмнө нэг юм ингээд амар сайн ойлгуулъя. Johnny Depp-ийн түүх, Amber Heard хоёрын түүх бүр шал өөр хоёр амьдраллаар ингээд амьдэрсэн хоёр хүн шиг за бүр ингээд энэ хоёр яавч нэг юмыг туулж үтсэн хүмүүс шиг бүр ингээд биш. Яагаад гэвэл одоо жишээлбэл Johnny Depp-ийн хурууга таслуулсан story, Amber Heard-ийн Johnny Depp-ийг хурууга таслаж хахад одоо хийсэн зүйл мэл шал өөр. Johnny Depp болохоор Amber Heard миний хурууг ингээд тассан гэж байгаа. Amber Heard болохоор би унтчаад босч ирээд доошоо нэг давхар руу очисон чинь Johnny ингээд гараа ингээд нэг даавгаар ороодсон байсан. Тэрийг би будгал юм бах гэж утсан гэж үгэл. Тэгээд айгүй сэжигтэй нэг хүнийх нь л зөв, нэг нь бүр шал худлаа ярьж байгаа. За Amber Heard-ийн одоо тэр нэг аз жаргалтай, Johnny-го би хайрладаг, Johnny-го би тэгдэг гэдэг тэр яриа штэ тий. Тэгтээ Johnny-гийн одоо битүүрийн амьдрал анх ингээд байсан шиг юм төсөөлснөөс мэн шал эсрэг болсон. Ингээд би халуун нарыг төсөөлжсэн чи хүүтэн шүн байлаа гэдэг шиг заяо. Тим түүхийг ингээд ярьж байгааг нэг хүн ингээд бичсэн байлээ. Энэ одоо яг 1999 онд гарсан киног яг ингээд яриад ах юм. Энэ бүр яг кино яриад ах юм гэдэг. Тэгтээсэн тэр киноныхын талаар мэдээлэл нь энд байна. Тэнгүүтлээ энэ Amber Heard-ийн Johnny намайг яг хүчинсэн. Надад хүчингийн ингээд хүчин үзүүлсэн гэдэг түүх нь болохоор бас ингээ айгаа асуудалтай. Яагаад гэвэл Kate James гэдэг эмэгтэй Английн Guardian гэдэг сэтгүүлд ярилцсан хүрсэн байсан. Энэ би Amber Heard-ийн туслах нэс юм аа. Amber Heard-д би өөрийнхөө хүчиндүүлсэн иргэн талаар ярьж тэгсэн чинь тэр түүхийг хулгайлцсан гэж байгаа. За Amber Heard 2 дахь өдөр мэдүүлэг өгөхдөө 6 зүйлийг ер нь бол ярьсан. Тэрийг нь би ингээ сайн 6 өөр видео болгоод тайлбарлаж яана минут дулаацсан шүү дээ ядраад. Ингэж л шүүх хурал сонсч юм да. За Amber Heard болохоор Johnny ингээд те архины асуудалтай, хар тамхины асуудалтай detox хийх гэж одоо үздэг байсан. За тэгээд Amber болохоор яг ярен дундаа Johnny ингээд detox хийж явахдаа ингээд амар юм ингээд амар харсан байхгүй юу? Жишээлбэл ингээд над руу ингээд орилоолаасаа ингээд яг юу ярьж байгааг ингээд мэддэхгүй. Тэг миний хажууд байгаа нэг хүнтэй ингээд бас ингээд юм яриа тэр хүн рүү орилоод тэгсэн чи хүн байхгүй за ер нь бол ингээд одоо нөгөө архины цагаан солио гэдэг шиг юм болцсон. Тэг ингээд шал танихгүй хүн рүү ингээд биш шал байхгүй хүн рүү ингээд орилоод ингээд би тэр үед ингээд хөтлөө айсан гэж байгаа байхгүй юу? Ингээ орилоо тэр хүнтэй хэрэлтээд тэгээд тэр нь ингээд бүр шоконд оруулсан. Тэгээд Johnny бол яг detox хийх гээд нөгөө хар тамхинасаа гарах гад ингээд цэвэрлэгдэх гээд амар хэцүү байдалтай байсан гэж тайлбар. За энэ болохоор За энэ бол Johnny Depp онгоцон дотор нисэж байхдаа 0 дотор өөрийгөө түүччихэд ингээ яг нэг юм гасалж байгаа амтэн шиг ингээ гэдэг ингээ ойрлоод байгаа. За ийм бичлэгийг нь ингээ voice-ийг нь Amber Heard хийсэн байгаа. Тэгээ Amber Heard яагаад энэ voice-ийг хийсэн бэ гэдгсэн чинь ер нь яагаад ингээ Johnny-гийн зургийг аваад voice хийгээд иддэг вэ тэгэхээр одоо өөрийгөө тайлбарлаж байгаа нь болохоор ингээд Johnny ингээ эрүүл болонгутлаа одоо нөгөө хар тамхи хэрэглээ хай болсон болонгутлаа тэрнээс ингээ бууж ирэнгүүтлээ юу болсон ерөөсөө сандаггүй. Тэгээд чи ингэсэн штэ, ийм юм болсон штэ гэдгийг ингээд би сануулахын тулд эднэрийг хийдэг гэдэг ч аахгүй. Johnny-г ингээд тасраад унтсан байгаа зураг мургийг амар их авсан тэр зургнуудыг ингээд сайн мэдүүлэхээ үед харуулсан би сторинда хийчи тэгж байгаа. Тэгсэн чинь Johnny болсон чинь ингээд энэ үед би өмнөх мэдүүлэх хэрэг хэлсэхгүй. Би онгоцны 0-д нуугдж исэн юм а би хэрүүлээс тухтааж исэн. За Amber Heard-ийн 2 дахь ярьсан юм болохоор Johnny ингээд намайг амар харддаг гэсэн гэж байгаа байхгүй юу? Миний бүр нүр татдаг. Амар харддаг гэсэн. Тэгээд намайг бүр одоо PA гэмэ гэл амар юм ордууддаг. Намайг бүх хүнтэй харддаг гэл тэгж байгаа байхгүй юу? Тэгэнгүүтлээ жүжигчдтэй айгүй харддаг гэсэн гинэ. Тэгэнгүүтлээ ингээд Eddie Redmayne гэж жүжигч юм байхгүй юу? Одоо
Amber Heard чинь Danish Girl гэх кино тоглосон. Тэр үед ингээ Eddie Redmayne одоо нөгөө трансгендер болдог эрэгтэй эдэн штэ. Тэрний дүр тоглосон залуутай амар хартсан. За Pineapple Express тоглож байхад бүр James хамт тоглосон. Одоо тэр чинь бүр аль дээр тоглосон. James Franco гэж жүжигчтэй бүр амар хартдаг гэсэн. Бүр ингээл хартангуутлаар шууд ингээл цохиж аваал те амар хараагаал тэгчихсэн гэж байхгүй. Тэгээд чи битгий ажил хий чи гэртээ үлд гэдэг. Ер нь бол Johnny-тэй байх хугацаанд ямар ч audition одоо киноны тэнцэд юудлээ киноны сонгон шалгаруулалтанд орох маш хэцүү байсан. За 3 дахь ярьсан юм болохоор ер нь бол энэ дээр өөрийгөө бариад төгсөн. Johnny би хизээч гар хүрч байгаагүй энэ төр гэж бодсон. Нэг тиймэрхүү байр суртаагаа штэ. Тэгсэн мөртлөөсөө би Johnny-г буцаагаад цөм төгсөн гэж хэлсэн баггүй. Тэгээд тэр үед яг ингээд Johnny-г өмгөөлөгч хошаараа yes гэж байгаа тийм бичлэг байгаа. За тэгэнгүүтлээ ер нь бол Amber Heard одоо жишээлбэл Mordecai гэдэг нэг кинонд Johnny тоглосон. Тэрнийх нь улаан хийвсний ёслол болсон чи яг тэр үед нь будал дотор ингээ энэ хоёр бүр авалтсан гэж байгаа байхгүй. Амар хэрэлцсэн. Тэгсэн чи Johnny шууд Amber-ыг хоолойноос нь барайл ингээл хан руу түлхээл бүр ингээл хан руу цохоол багалзууртаал тэнгүүтлээ ингээл мөрнөөс нь яг ингээ одоо энэ ясных нь эндээс ингээл барайл нөгөөтг чи ингээл ингэсэн л юм байна л та. Тэгээд өөрлөө ингээд тэгснээ бүр өөрийг нь бүр үсдээд ингээ баг тий ингэж мингээл ингээл алхтаал ингээл ингэсэн гэж байгаа хгүй. Тэр үед нь Amber хэлж байгаа би өөрийгөө хамгаалахын тулд ингээд ер нь бол ингээд ингээл ингэсэн ингээд нэг. Гэхдээ одоо яг яасан гэдгийг л нэг ингэсэн нэг өөрийгөө хамгаалах гад ингэсэн ингээд нэг тиймэрхүү. За дөрөвдүгээр нь болохоор Johnny Depp өөрийг нь архины шилээр одоо хүчрхийлсэн. Энийг жоох хүүхдүүд нэг би одоо детальны тайлбарлаад хэрэггүй байх. Гэхдээ айгүй муухай ийм болон амьдрал дээр болдгоо зөө. Энэ хэврээ худлаа олно шүү дээ, тэ. Amber Heard бол бүр ингээ өвчтэй. За хэврээ үнэн бол Johnny Depp бол бүр өвчтэй. За тэгэнгүүтлээ ингэж байгаа байхгүй. Энэ хоёр Австралид байсан. Австралид очиод Johnny Depp шууд хар тамхи хэрэгэлсэн. 8-аас 10 ширхэг экстаси шууд ингээ ууцсан байсан. Тэгэхээр тэрийг ингээ амар тодорхойгүй ярьж байгаа баг. 10-аад минут ярьж байгаа. Тэр дундаас би ойлгох гэж амар хичээсэн. Тэгэнгүүтлээ Amber Heard Johnny-г аргатах гад тэгээ хоолунд хийж өгд юм уу гэд тэгээд унтлахны утаа өмсөөд тэгээд доошоо нэг давхарлага буугаад ирсэн чинь Johnny ингээл газар дээр архин шилмэл шидсэн тэнд бүр айгүй ингээ замбраагүй явдал болцсон байсан. Тэгсэн чинь Johnny шууд ингээд Amber-ийн унтлахны утыг ингээд задлж тайлаад тэг нэм ицсэн чинь ингээд одоо ташаалуу ингээд ингэдсэн гэж аахгүй тэг юу болж байгааг Amber өөрөө мэдрээгүй тэгсэн чинь архины шилээр өөрийг нь за тэгээ нэг тийм сонин явдал болсны дараа Amber Heard дээшээ гараад өрөөнд очиод хид хідэн унтуулах юм ингээд хидэг гэдэг нь bunch of гэж байгаа заяа одоо нэг атга дүүр юм хид юм идэггүй унтуулах юм уугаад тэгээ унтцсан гэж байгаа. Хүчирхийлүүлчихэд. Тэгээд тэгснэ ингээ өөрөө одоо ярьж байхгүй. Би яг тэр ингээд надад тэр явдал тохиолж байхад миний биеийн дотор ингээ шил хагарчих үедээ тэ намайг зүсэх үедээ гэж би ингээ боцсноо санаж ийн гэж байгаа. Тэгээд хэрвээ тийм амар хүчингийн явдал болсон бол яг үнийг хэлэхэд шууд цагтаа шүүх, шууд дуудны сэттэй биеийн дотор нь шил хагараад орчвол яах вэ те. Шууд цус алдна гэдэгтэй. Тэгээд амар сонио ойлгомжгүй нэг юм түүх ярьсан. Энэ одоо ямар ч одоо баримт авахгүй, зураг авахгүй, юу ч авахгүй хэрвээ те хүчрхийлүүлсэн хүн бол ядаж хүмүүнд хилдэг ч юм уу зураг авмаар л. Би энийг ерөөсөө ойлгоогүй. Би энэ дээр бол ямар ч шийдвэр гаргахгүй. Надад зүгээр л what the heck гэж утсан. Би ерөөсөө энийг сонсморчгүй байна. За тэгээд ер нь ингээд Johnny Depp-ийн бие хамгаалагч нараас Amber-ийн өмгөөлөгч нар ингээд бах асуулт асуусан шүү дээ. Johnny ингээд та гадаа шийдэх нь харсан марсан уу гэлтэгчгүй юу гэж ноён Depp гадаа шийдэж энэ гэсэн чинь Amber сая бас ингээд ярьж байгаа хгүй. Johnny ингээд гадаа ингээд бэлэг ихнээ гаргаж маргацсан гэл нэг сонь юм яриа л та. Нөгөө харсан хажууд нээсэн өөрийнх нь тэр хамгаалагч хажууд байсан гэж хэлсэн хүн нь ингээд мэдүүлэг өгчөөд би тийм хараагүй гэдэг чинь ингээд өршүүлээ яриа л байгаа заяа. Тэгээд энэ дээр би хэний ч ингээд талд баймааргүй байна. Айгүй юугүй Johnny дэ одоо миний ингээ анзаарсан юм нь яалтчгүй хүн ингээд арх ухаараа ингээ юу болсныг сандгүй ингээ тасардаг те Johnny яг тэр шиг ингээ хай болцсон байхдаа ямар хүний дүр тухайрдгийг бид нар мэдэхгүй те амар мангас байж магадгүй те тэнгүүдлээ эрүүл олонгуудаа тэрийг сандгүй ч юм уу тэгээд нөгөө талдаа болохоор Amber Heard-ийн нэг зүгээр шууд бүгдийг нь худлаа юмыг ингээ жинхэнэ юм шиг жүжиглж ярьж иж магадгүй. За өргөжлүүлээд behavioral analyst хүмүүс нь Amber-ийн биеийн хилэмжийн дээр ингээл одоо дүгнэлт хийж ин л да. Тэгээ шууд ингээ анзаарсан юм. Amber Heard ч өмнө нь ингээл сормоос наацсан ингээл те мейкап хийсэн байсан чинь одоо ингээл мэдүүлгийн тавцан дээр ихтэй ингээл сормоос энтер байхгүй ингээд айгу нөгөө нэг гимшсэн царайтай болох гэж үзэж ийн гэдгийгсэн байсан.
Гэтэ угаасаа тэгэл уйлахыг төлөвлөж исэн бол сурам ус наахгүй л хаалт тий. Уйлна гэдгийг мэдчихсэн бол за тэгэнгүүтлээ ингээ Amber Heard-ийн одоо ингээд орж гараад байна гэж байгаа хгүй. Одоо тэр хүний ингээд нэг биеийн байдал нь ингээд инээжсэн нэг ингээл те тэрнтэй адилхан ер нь ингээд нэг юм яг нэг consistent яг энэ хүн яг ийм юм байна гэдэг юм ерөөсө тодорхой гаргаж ирэхгүй байгаа. Одоо химшээд байгаа юм уу? Ярьж байгаа сторигоор бахархаад байгаа юм уу? Тэр нь ингээд ойлгомжгүй байна л гэж ер нь тайлбарлаж байгаа. Тэгээд Johnny Depp-ийг айлуулах, харлуулах гэж айгүй хөвдөж байгаа нэг мэдгдсэн. Johnny-г айгүй харлуулах гэдэг нь болохоор за тэр хүнийг ингээл нөгөө архины хар тамхины за Johnny архины асуудалгүй юм шиг байгаа маа. Бараг Amber Heard-тэй сууснаас хойш бараг арх уудаг болсон юм шүү. Түүнээс шул ингээл detox энэ хийгээл rehab энэ төрт явуул айгүй дэжгүй байсан юм шиг байгаа. Хар тамхины айгүй асуудалтай. Johnny ингээл хар тамхины асуудалтай л ингээ яриад байгаа хгүй. Тэгснэ ингээ нөхцөл байдлыг ингээ Amber Heard ингээ тайлбарлаа л байгаа хгүй. Ер нь нөхцөл байдлыг л тайлбарлаад байгаа тухайн ингээ орчныг л би ингээ нэг давхар руу Австрал дахтаа ингээл нэг давхар руугаа буугаал ирсэн чинь шалаар нэлээ ингээл архины шил ингээл энэ тэнд хагарсан энэ тэрүүгээр нүүл ингээл буудаг. Тэг би бүр ингээ яаж ингээд шалан дээр гიშгэх вэ хөл нүцгэн гიშгэх вэ гэж бодсон тэр гэжгээл одоо хевсийг ингээ харахтаа ингээд айгу халтар SMS гэж ярьж байгаа. Johnny Depp угаасаа анханасаа л ийм заваан хүн те одоо ингээд хар тамхиндаа идэгдсэн ийм бохир заваан байдаг. Угаасаа л бүр ингээд бүх юм л заваан гэдэг мэдрэмжийг л хүнд төрүүлэх гээд ингээ албаар тэр орчин ингээ тайлбарлаад байгаа юм шиг байгаа юм. Тэгж за ер нь Amber Heard-ыг дагаад миний яриач бараг зохион байгуулалтгүй болчихин дөө юу ч болоо. Гинт нэгэн санчлаа л тоо. Яг Amber Heard шиг гинт би нэрээ тэндэж яхаа сонсон ч тэрэн шиг болоод байна. Ингэсэн юм байлээ. Johnny ингээ detox хийн гэл ингээл төлөвлөжсөн юм байл да. Ямар ч нэг киноны зураг авалттай байсан гэсэн чи тэр киноны зураг авалтын дундуур Johnny Depp detox хийгээд шууд хар тамхиа болж болохгүй гэх юм бол шууд ингээд тэ нөгөө реакц өгөөд хар тамхинд ихэд айгүй амар галзуу байдалд орно. Тийм болохоор өөрийнх нь сувилагч нь ингээд ямарчлсан өөрийнх нь өвчин намдаах тэгээ бас дээрээс нь ингээд тайвшруулах тийм нэг юм prescription drug ч юм бичиж өгсөн гинэ. Тэгсэн чи Johnny Depp тэрэнд одоо би дунджаар хэрэглэдэг хар тамхийнхаа хэмжээг цаачаа 2 дахин илүү хилцсэн. Тэгээд тэр нөгөө нэг яг сувилагчийн одоо тий бичгийн дагуу ууж исэн тэр ингээ им нь бүр ингээ амар байдалд орсон. Usually дунджаар хэрэглэх хар тамхи гэсэн хэд дахин илүү. Тэгээд Johnny бүр 2 сарын туршид баг ингээ галзуу юм шиг байсан гинэ бүр ингээл энэ тэнд очиж унтаал бүр ингээл хүнтэй юм ярьж байхдаа дундуур унтчихдаг гэсэн. Amber Heard-ийн ер нь бол шүүх сайн мэдүүлэг өгч явах явцдаа дэлгэсэн зургууд нь ер нь бас эвгүй. Энд тэнд ингээд тусуулсан, унтлахныхын өрөөний орныхын даав нь ингээд тусуулч малцсан. Тэгсэн. Тэгэл тэгснэ ингээд Johnny яа тийм нэг зураг авсан заяа тэгсэн чи тэр нь ингээд энэ бол Johnny-гийн кокаин хадгалдаг хайрцаг гэх нэг зураг байгаа байхгүй. Тэр нэг бүх юм нэг сах ингээд өрөөд янзлаад тавьсан за. Тэгс чи Johnny болсон ч өмнө мэдүүлэг дээр хэлж байсан байхгүй. Энэ миний авсан зураглаа биш би бол мэдгүй байд гэтгсэн. Тэгсэн чи Amber Heard болохоор ингээл Johnny л нэг кокаин донцсон гэдгийг батлах гэдэг юм ингээл сахин юм тавьж байгаа л хүний зөвшөөрлөгүй хүний тогшлын зургийг ингээ авцсан. Тэгээд тиймэрхүү байна да. Тэрнээс гадна штэ энэ хүмүүс ингээ одоо Johnny Amber Heard хоёулаа харт юм их татчихсан ингээ тодорхойлсон тийм үү. Эннийхээ төлөө энэ хоёр дараа нь ингээ тэг шоронд явах уу гэсэн нэг асуулт гарч ирж байгаах. Энэ хоёр шоронд явахгүй ер нь бол тэрийг бол нэг сөхөхгүй бах. Тэр хар тамхи хэрэглэсэн яагаад гэвэл олон жилийн өмнө болсон. Тэгээд нэг хинний ханаас хүн хөдөлдөг байх.